За одоо нэг ceremony-ийн дэлхийн 4 удаагийн авраг, улсын 7 удаагийн авраг, Улаанбаатар хотын 20 удаагийн авраг. Ceremony-д нөө. Яг яриа тий. За. Бич та утсан ш. Миний найза. Чи нэг над руу аваа залгадаг байсан бүр байжээ 20 үед. Нэг ч дуусахгүй та. Нэг ч чинь дууссан юм. Нэг ч чинь дууссан юм. Аж юнителтэй шүү дээ. Нэг ч дууссан гэнэ ш. Төрөл төлөвлөгдөж байгаа байхгүй. Бид найз нэг юм хэлэх гээд байгаа байхгүй. Наад үрдсэн төлбөртэй чи юнтел одоо үнгүй солиод ш. Яг наад дугаараа чи дараа төлбөрт болгоод өгч байгаа цаа миний найза. Дугаараа солихгүйгээр дугаа солихгүй солихгүйгээр дараа төлбөрт үстэ. Тэгээд дугаараа солихгүй нь ойлгохгүй. Ойлгохгүй тий. Тэгчтэй би нэрэт гээд. Дугаараа солихгүйгээр хэр одоо барьж байгаа дугаараа дугаар чи дараа төлбөрт болчих. Гарт байгаа дугаар чи дараа төлбөрт болно. Тэрийг ойлгохгүй нь чи. Наа чи яагаад гэдэг юм. Наа чи яг юнтел үед хэдэн жил болж байгаа. А? Юнтел үед хэдэн жил болж байгаа. Мэдхгүй. Наа чи барьсаас хойш дандаа түрүү төсөөр гол ойлгох болж. Хөөс муу уцаар ярьсныхаа хэмжээгээр дараа нь төлж болдсон шүү дээ. Ер нь хүн төрлөختөө. Тэд дээр нөгөө тийхгүй нөгөө төрүүлж нөгөө тэдэд би ярина гэж мөнгөдлөд байгаа байхгүй наа чи. Үгүй бол зөвхөн шин дугаар очиод угаасаа үнэгүй өгч байгаа заяа дараа төлбөрт. Тэг төрүүний хураамж, тэг төрүүний барьцаа. Тий. Наа чи ойлгохгүй бас. Тий ойлгохгүй. За чи пентиум дүрмтэйгээ байж юу? Тэгж байгаа тайлбарж өгнө. Үнгээр ойлгохгүй. Биш гэхдээ. Хөөс шахаад. Чи харахгүй шүү. Математикийн ухаан дээр тоолж шүү. Математикийн ухааны чи ойлгохгүй наа чи. Би зөвхөн хэлээд байгаа байхгүй. Гинтэл үнэгүй дараа төлбөрт хураамж шууд дугаараараа шууд дараа төлбөрт. Хуучин дугаараа шууд юу болгож болно? Дараа төлбөрт болгож болно гэдэг хад л ойлгохгүй. Харахгүй те. Гэхдээ зарим зүйл зочоо зарим зүйлийг бид нөгөө хуйгаад нөгөө математик ухааны хэрэгэд ойлгодог тул яг л адилхан шүү дээ энэ чинь. За сонноос нэг юм хэлчихье хуйгаа. За хуйгаагаар тайлбарлахгүй юус болохгүй. Чиний нөгөө нэг simple гэдэг application байгаа чиний нөгөө авсан мөнгө авахгүй авсан дээр одоо нөгөө чамдач нэг нөгөө би ч юм нэг хэлчихье. Simple гэдэг application ямар ухаантай юм application байхгүй. Өнөөдөр миний гэдэг юм байхгүй чи яг гарын хийг шалгаад тэг гарыгаар яг гот хүний нөгөө потенциалт нь тааруулж зээл болдог байхгүй. Ялтыг хараад 10 цагийг гарчиж байгаа шүү дээ. Чам 13 удаа нэг 330 мянга ч юм уу нэг юм потенциалч гэдэг. Яг ингээд яг чиний ингээд нөгөө зүс царай ус мөсөө хусчихж байгаа. Дээрээс нь нөгөө бүдүүн гээд зүс арчаагүй л гэсэн үг шүү дээ. Хойгоо. Бас жимд явуул та. Тэгэхээр тэрий чи хараад энэ бол 330. Тэгээ 330-аа чам базэд бүр нэгч гараагүй. Нэг төгрөг гараагүй шүү дээ. Би чи нөгөө үгүй би яасан гэж би зүгээр түр зүгээр өөрийгөө зүгээр өөрийгөө блоклолцсон. Тий. Яагаад гэвэл авахгүй зээл авахгүй байгаа. Зээлээ төлөлтөө. Тий. Тэгээд хойгоо ойлгоорой заа. Одоо ингээд чи бүх юмдаа одоо чи нэг хувц хунартаа ингээд хүмүүс чи ингээд өөрийгөө өөртөө тааруулдаг шүү дээ. Хөрсөн бичгээч өөр тал. Тэрнтэй адилхан чам тааруулна. Чи ингээд тав дотор нэг уйлах гээд гарддаг шүү дээ. Оо. Нөгөө төч ярьж, нөгөө найз чи. Орк. Өөрчлөсөн төлбөртэй найз чи ярьж байна. Тэгээд тэрийг би чам хэлэх гэсэн нэг тав дотор чи гарах гэж шүү дээ. Тэгвэл ингээд واخхой наа симт ачлаж чам уучлаарай үгүй хаа. Өнөөдөртөө дими юм шүү. 330 мянга ч бас хэцүү шүү дээ. 6 сар та төлнө шүү дээ гэж чам ингээд бүх юм чи өгөх واخхой. Гүү математик ухаанаар ойлгохгүй өөдөл ингэж хэлэхгүй бол тэгэхээр тийм байхгүй. Тэгэхээр чи тав тал бодохгүй. За нэрэж тийм өнөөдөр чам нэгэд яг ойлгох байл. Чам нэгэд зүг ингээд юу гэх байхгүй. Тэрээс ингээд надаас зээл ав, надаас зээл ав тийм байхгүй. Чи ухаантай байхгүй юу? Симпл. Симпл амар инги. За манайхаа нэг юм хэлэх гэсэн. Баажийн ялт влог дээр та нар мэдчих баажийн ялт влог энэ бол баажийн ялт хуйга биш. Баажийн ялт гэдэг влог байгаа. Тэгээд баажийн ялт гэдэг влог дээр бид хэвээр нөгөө хуйга маань сүүл үед нөгөө битэр гомдол гаргасан. Гурал авчиж та нар намайг оруулахгүй байна аа тий. Тэгээ та хоёр л нэр хүндийг аваад байна гэдэг. Би тэр бодож байгаад найзынхаа бичлэг оруулахар болсон шүү гэдэг аль бас юм. Тэгээд удахгүй манай найз. Манай ялтын утсанд халаглагдаж байгаа. Яагаад уйлтлахаар болсон бэ гэдэг биш тий. Та бүхэн харуулах болно аа. Хөрх идэхтэй тэр эдийн насны уйлах муухай л агддаг. Хамэрэгтэн нь дуулж байгаа л та. Хамэрэгтэн өчтөр дуулаа явж байсан. Хамэрэгтэн дуулаа дуулаа явж байсан. Оо талатхан болох шүү дээ. Вэ чи дээ. Хоёрын нэг хаз үзүүл чи дээ. Амтлын өргөж мэдгүй та нар. Тэгэд юу яж байгаа юм чи дээ. Маа энэ шинэ дугаар өгч жахад танай M class-ийн 1 сар ирэх гэж байгаа юм байна. Тэгэхээр M class-ийн 1 сар тий. Гигабайт дата тий. Дараа төлбөр дугаараа. Тэгэхээр ч одоо 1 сар ирэх гэж байна. Урамшуул эхэлсэн маа. 1 сар ирэх гэж чи нөгөө бүх номуудаа юугаар үзсэн юм чи дээ. Сэтгүүлүүдээ. Сэтгүүл ном. А ном дий. M class-ийн ном бүх аудио захим
дижитал намуудыг гоё үнгүй гоё сонсох штэ. Гоё. Манай бас давхар усны гэж манай M-Music Монголын бүх хамтлаг дуучид юм бүх туг одоо нөгөө сонсох шинэ гэдэг чинь 2 сар үнгүй байгаа. Хязгааргүй орч нөгөө аппликейшнаас татаад. Тэний гоё мэдээг бол энэ аппликейшн маань залуучууд маш их нөгөө таалагдж байгаа. Сүүлийн 1 сар нөгөө хамгийн их татгдсан аппликейшн болсон байгаа. Nice. Тэгэхээр нөгөө Монголын бүх хамтлаг дуучид 126 хамтлаг дуучны одоо 3500 дуг тав хүн хязгааргүй сонсох боломжтой болж байгаа шүү дээ. Тэгээд манай дугаарын энэ удаагийн хамтран ажиллагчаар IT Lab ажиллаж байгаа. За IT Lab чанар бидний багшлах бахархал өрөөд IT Lab очиж та бүхэн бүрэн биеийн шинжилгээнд хамрагдаа хамгийн чанартай баталгаатай лабораторио. Тэр зөвчөндөө бас эрх юм бич өгөхгүй бэлдсэн байна. Тэр яг энэ Weissenberger үсөө угасан. Сүнэс угаач үтсэн. Угасан. Ямар? Аа? Аюу сүн тэгээд нэг бол бүх цагаан утас алгуулчихлаа. Бодцсон юм аа. Андурат. Weissenberger гэдэг юу шүү? Зөөлхөн бив шүү. За. За. Здравствуйте. Шашаа. Билэн шүү дээ. Ямар сулгөө. Бро цаг мага барил та. Ами хараа сай доор яг нэг би бүр 11 гэхэд ирчих байсан. Би тэгдэг ойг өмнө нь өмнө нь хэлж байгаа. Харин минь манай урлагийнхаа цагаар явж байгаа гэдэг би өмнө нь хэлж байгаа яг тийм байхгүй. 11 дэрцээ байсан л тэ. Доор нэг лонж тоолцох гэж салж өгдөг өөр. Би ч тийж дандаа хэлдэг. Ямар муухай. Би эдрээр яг бол 30 минутын гаж л яваад чи тэрсэн. Фотооч хөш хитэн ш. Бахан нүрээ хитэж байгаа. Яац юм ороод ирсэн юм шүү. Нилийн аймаг бүр ингэ татуулцсан харагдаад байна. За за нэг аа. Шорти шүү. Гэтэ бидний үеийн гоё, аян гоё цэмбэр гэж шүү. Та хоёр бол нөгөө нэг доторх махара ингэ тэлээд байгаа байхгүй. Зүгээр юугаар болов? Аа чи махара тэлээд байгаа юм. Махгүй бол батлаар татуулна. Онцтой татуулцсан юм. Жохон божиг унчих юм бол яах вэ? Унчих юм бол одоо татаалах байх та. Татаад нэмэргүй бол нөгөө шууд ахуул нүстэй. Тэг адрес дэх юм ааш. Наашин. А юу намра? Нам. За сонисах. 50 сахал. Хоёр ясан ч юм аа нэрэг واخ юм. Гэхдээ хин орон чи яах вэ? Бид нар чи ингээд ковид болоод кино театрт жил хаагдчихлаа шүү дээ. Тэгэл. Биш нөгөө кино гарна гэсэн нөгөө кино чинь хэзээ гарах юм бэ? Ямар? Нишин кино гарна гэдэг нөгөө клаб хаус дээр хийжсэн шүү дээ. Тэр одоо ингээд Японд нэгтсэн билүү? Японд нэгтсэн. Аа за. Тэрний талаар гоё. Эхлэе те. За шинэ уран бүтээлээс эхлэе. Цөмөр. Жохон бажаад заваа юм цагаан юм руу орчноо. Бидээ санаад. Эхлээд айгүй гоё гэгээл юм эхлэе цөмөр. Эхлээд гоё уран бүтээл. Яванда угаасаа захаа ажиллах уу? Шууд ингээд яваад байгаа юм уу? Яваад. Явдчихлаа. Та нар айчиг болгоод бичээд байгаа бичээгүй байна. Яагаад та гараа гээд. За тэгвэл явчих л та. Бажи ялтлогийн 42 дахь дугаар эхэлж байна. Манай өнөөдрийн дугаарт жүжигчин Холливуд амраа хүрэлцэн ирсэн байна гэж. Тэгээ би энэ асууя гэж бодсон юм. Хүн ер нь нөгөө эцэгхээс төрөх нэр ард олноос дуудлах нэр авдаг гэж байна. Эхлээд Сөнг амраа байсан тийм үү? Дараа нь шүдэн замраа болсон. Бухан амрааш гэсэн нэр байсан. Одоо тэгвэл Холливуд амраа гэдэг нь хамгийн гоё гэдэг хоч. Гэхдээ надад шүдэн замраа хоч шүү дээ. Шүдэн замраа гоё юм. Тийм шүү дээ. Шүдэн замраа гоё ч үү? Тийм шүү дээ. Гэхдээ ингээд аюу гэдэг амар импактфул байсан юм. Гэхдээ зүгээр хүмүүс намайг тэгж хэлгээр нэг тэрэндээ дургу юм шиг гэж бодоод байдаг байхгүй юу? Гэхдээ яг энэ юу ч вэ? Одоо чийлэл дүрээрээ нэрлэгдсэн хүмүүс эд чинь яг ангажид мажид гэдэг байх тийм. Тэгээд шүдэн замраа гэдэг шүдэнсэн ч гэсэн нэг газар дүрлэх байхгүй юу? Нэг дүр шүү дээ тэр чинь тий. Тэгээ хүчтэй дүр байна тэр. Зүгээр одоо тэр юм дэж байгаа. Тэгэхээр тэр бол сонирхолтой надад. Хүмүүс өөрөө дургу байх гэж бодоод боддгийн шиг байна. Надад бол тэр бол бас аягүй хүчтэй дүрийн миний нэг хийсэн дүрийн нэг одоо үзэл бодлын нэг вамбар шүү дээ тэр чинь тий. Тэр талаар бол надад сонирхолтой санагдав. Холливуд бол надад бас гоё тий. Яг хүмүүс нэрлэгдсэн тий. Үндэтгэлтэй бас Монголын киноны 80 жилийн түүхэнд бас анхны мөр гаргасан шүү дээ. Тэр бол бас гоё. Тавлын амраа гэж манай нэр төс. А тийм тавлын амраа гэдэг. Тавлын амраа гэдэг. Тавлын амраа гэдэг үстэй. Тийм. Би тэрийг бас тэр бас аягүй гоё баас. Тухайд ч нэг 10 жилийн хайр сэтгэлийн тухай кино. Тэгээ ер нь юу гэх юм. Би шам таартай. Акшн. Акшн. Тэгээд тэгэл тавлын. Тавлын тийм. Тавлын чи юу л аа? Тэгэл 90-ийн сүлээ. Тарих хоохны загтал шүү дээ. Тарих хоохны загтал чин манай 2000 он. 2000. Манай тарих хоохны юм байна. Тавлын чи 90-ийн сон юм. 90-ийн сон. 90-ийн сон тийм. Тэгэл тана кино гарч ирсэн. Тийм манай кино гарсан. Тана кино дэр чи. Би зургийн дараагаар ажилласан. Би чинь каскадероор ажилласан. Эмсэг оронд би чинь хэм хүмүүр гүлдэг чинь биш тээ. Тийм, машин мөргүлдэг чинь
Зургийн дараа чинь бүх хүнийг олж ирэх. Бүх одоо ажлыг бэлтгэх гэсэн. Чи каскадор олдохгүй байхгүй юу? Юу ямар каскадор маскадор гэж мэдгэж. Тэгээ аси давах хоёр хийсэн гэнэ баг. Чи өөрөө ороорой гэдэг. Зургийн дараа тэгээ мөргөө хийж байгаа юм уу? Гэлчүүл яах юм бэ? Кинот явах уу? Тэр үед чи юу гэсэн гэмт гэмт. Тэр үеийн хүмүүс учраас харалтай. Өөрөө гоостой. Одоо нэг юм уу? Төмөрөө мөргөжсэн тий. Төмөрөө буруу үйлдэлтэй нэг санитай байна. Сэн санитай мөргөжсэн. Тэгээ үрж ирээд дэр нэг мөргүүлээ гэдэг чинь дөрөв мөргүүлж байгаа. Тий тий. Нэг авахгүй дөрөв мөргүүлж авч байгаа шүү дээ. Жохон хурдан гэх. Юу гэж байгаа юм бэ? Хамгийн зүр алах гэдэг шүү дээ. Тэр нэг машин мөргүүлээд эмтэг төвтдөг хэсэг үүдэг байхгүй юу? Тэр чин амрахгүй. Тийм шүү дээ. Тэ эмч чинь нүдэ боогоо. Тэ чи ягаад эмчийг нүдэг бооцсон гэхээр одоо тэр киноны ног ярах шил дээ. Чи юу ягаад тэр чинь бай чи гэдэг. Тэр ажир нөгөө хөлгөө ичээдэг шүү дээ. Ингээд яасан чи хин бай чи би байна гэсэн. Хөлгөө байна гэсэн. Чи яах гэж нөгөө хэнийг өмөрөө зодтолчихдээ байхгүй. Тэгээд чи яах гэж чи та нар ямар тэнэг юм бэ гэдгийг хэлэх гэсэн. Эмч болохгүй байсан байхгүй. Тэр чинь хэрэгний жүжигч юм биш юм чи. Болохгүй хотлоо хаалаад байхгүй. Ягаад байгаа юм бэ гэдэг. Болоод байхгүй юу? Тэгэхэр цаасаа энийг нүдэн боочиг. Энд нь бодлоо харагдаасан. Тэгээ нүдэн ууцсах. Бажи тэр кинон дээр юу хэр ойлтай байсан? Миний тэр нүд иргдэг энэ ч юмстай аим шүү. Аа бажи чаа. Тэр дүрч юм. Тэр тэгтээ ингээд яг бүгд тэ мэрэгжлийн одоо бас чүчгч юм биш те. Тэгээд тэгэхэд бол айгүй сайн кино болсон байна. Гоё кино. Аим шүү. Чи үзсэн үү? Үзэхгүй. Тэр кино ч тэр үед ч юм болж битүү гарчсан. Битүү. Тэр чинь аим. Таас гэсэн мэс. Мас цаасан ч гэсэн одоо энэ хоч өргөө хоёр өргөө нэг дээр Ласокс гэсэн. Лас Вегас байсан. Тэр мөрөн дээр ч битүү. Аюу гай кино. Тэр бас компьютер график дээр орж ирэл тээ. Тэр анхны тийм маш олон юмнуудыг шинээр хийсэн кино байхгүй. Тийм тийм. Би ч тэгэхэд яалч 10 жил хөөхтэй байсан юм чинь тэгэл галхаж очиж. Авчагийн анхны кино бараг шах. Тийм шүү дээ. Бас бараг тийм байх. Авчагийн анхны бараг тийм юу дүрөх шүү. Тийм тийм. Энэ комеди тэр гол дүр дөр толж байгаа бараг анхтай дүрч магадгүй байх. Гой кино гой кино. Тийм. Юу нэг бараг хамгийн гол дүр нь бараг Энэ навчаа талдаа шүү дээ. Цингэлэг гэж ярьдгүй шүү дээ. Цингэлэг гэж ярих навчаа л яваад. Яг тэр нөгөө гол дүрийн эмгтэг энэ найз нь баг гол дүр шүү. Тэр чинь вижн одоо анх удаа энэ вижн нөгөө хипхоп талдаа юм дээ сонирхолгүй. Тэр талдаа сонирхолгүй. Тэгэл анх удаа эднэр их чаарал. Айгу сонин систем өдрөр ажилдаг. Дууныхаа үгийг бичих гээд дөрөнгө тийш харж тав зур. Тандаш нургаа долоолаа байсан. Тавлаа. Тавлаа байсан. Хэн байсан? Скицо байсан. Скицо MC Чинзоо хөлгөө тэгээ би. Ингээд ингэж тавлаа ийш харж байсан. Өөрснийхөө дууныхаа үгмүүгийг бичиж мэчээл. Тэ. Би бас нэг юу хүмүүсээ мартдаг. Топ 10 данх танаа тоглолтын ингээл үзсэн чи чи гарч ирэл. За би энэ хамтлагийн соло дуучин нь байна. Намайг баажи гэдэг. Яг тэгж танилцуулсан. Яг намайг тэнд хамгийн анх танилцуулж байгаа. Тэ. Албан ёсоор. Тэгэхгүй нэг дуунууд нь гарцаа яваад байгаа шүү дээ. Тэгээ нэг 99 оны 10 сарын 30-нд чинь анхны тоглолт шүү дээ. Тэ чин угаасаа хипхопын хамгийн анхны тоглолт байхгүй. Тэ. Монголын хипхопын. Тэгээ тэр дээр тоглож ирсэн. Тэгээ тэр яг тэрнтэй албан ёсоор нам нэг хамтлагийн ингээл гоё зарлж ирсэн л та. Амар гоё. Тэр би яг тэр би үзчихсэн байхгүй. Үзсэн амт гэрчээ үд. Тийм ээ. Наача юу вэ? Гоё төвхөн. Дөрвөө том мөргүүлнэ гэдэг чинь аа бас. Одоо бол зургийн дараа тэгээ мөргүүлж байгаа болчихчихгүй үстэй. Одоо тэгээ мөргүүлэх навчаад мөргөн гэсэн чинь зургийн дараа. Танах навчаа мөргөн. Навчаа олдохгүй чи садуулаараа гээд. Энд чи үргэлгийн зургийн дараа чи навчаа. Энд чи нэг анги. Би нөгөө хэлж байсан нөгөө. Тийм үлээ. Эднийг хамгийн супер анги. Мундаг анги. Хамгийн супер анги байхгүй. Буцаагүй юм. All time сүүсэн баг нөгөө түр бол саксаар бол all time баг гэдэг. All time анги. Dream team нөхгүй баг. Тийм мэт л. Тий. Бидний ингэ чи за боори зү энгийн жишээ. Хамгийн энгийн жишээ. Боги. EP. EP. Амра. Байса. Байса. Зүр бид хамгийн танддаг үнэ хэлж байгаа шүү, тий. Навча. Ялалт. Ялалт. Юу вэ? Тийм тэгэл хэдэн юм шилдэж үжиж байна надаа. Тэгээ дозын хин. Зулаа. Зулаа. Одоо нэвтрүүлэгч ганц юм аа. Бямц цаг. Тий. Баярхуу. Баян цараа нэгтэй ангич аймаар ангиггүй шээ. Болорч юм аа гэдэг. Ангиараа ингээ бүгд тэ ингээд ийм болчих юм уу? Тэгээ баг мэрэгчлэр ихэнх нь ажиллаж байна. Тэгээд 10 хүн төгсөж байгаа юм уу? Манай гэж 20 хүн төгссөн бас. 20 хүн төгсөө. Тий. Та нэгтээ навчига арай л аймаар балддаг байсан байл шүү. Аа чи дүгэлт өгөөд ирсэн чи. Юу одоо дүгэлт өмсөх таад ингээ тэрийг сосоод түр татаж авсан шүү дээ. Тий аймаар юм ярьж болохгүй шээ. Итэйг бол супер агай байсан байл шүү. Юу сосоод айс энэ бололт боги ялд таар мань гур ангиа шатааж хагаад баригдаад яг ихээр цогтаа уу яриад байгаа юм бэ тэгээд ингээд шатааж хагаад төгсөн боги ялд дугуугаа авах гэж баригдчихсан манай яг дугуугаа авах гэж боги миний сутаачихгүй тэгсэн чинь сургуулийн нөгөө аж ахуй хариуцсан нэг юм бууралцтай нэг юм бариад авчихсан тэгсэн чинь манай багш явж таарахгүй танаа ангийнх ингээд шатаасан байна гэсэн чинь манай багш шатаахгүй яах юм ийм муухай ангич шатаахгүй яах багш ч бас тийм
Багш нэг юм бэ? Сугар багш шүү дээ. А сугар гэж байна. Манай энэ боол бол тертний аав. А тийм үү? Сайн гавь сэтгэлтэн. Сугар гэж хүн. Маш мундаг хүн. Манай багшаас, манай багшаас ч одоо за манай ангийг байлиг гэхэд манай багшийн шавнырыг тоолох юм бол цэрин тавыг ташгүй жанч уу гэлээ шүү дээ. Пүү. Хонон олон чимэг. Уу за. Золбоот итэр гэл. Одоо телевизэн соотлах. Тэгэл одоо чимэгэ ичи орлоо. Наран. За. Би боёо. За баярлалаа юм байна. Баярлалаа. Манай багш тийм багш байхгүй. За баярлалаа. Дуусна. За одоо энэ доошо манайхаас доошо цоомоо момоо гэл ингэ. Хийсэн бүтээснийг нэрээсээ шавнараар нь л гарчих юм байна. Тийм. Манай багш тийм багш. Өчтөргийн клуб хаус дээр энэ тухай ярьчихсан байхгүй. Бас нэг өрөөр яваад орцсоч байна. Дандык хүмүүстэй тэгээ юм яриа суусч. Бас манай гихний тухай яриа. Тэгэл би зү багшийнхаа тухай ярьсан байхгүй. Тэгсэн чинь манай багш тийм юм уу гэсэн. Гэтэ яа тийм аймаг жүжигтэй гаргаж байна. За одоо ингэ шудрынх юм бол боги бол одоо уус ингэ хүмүүс асууд юм бид нар ярьж ерөнхийдөө хийхдээ ингэ жүжигч дуучна. Хамгийн дутаа жүжигч юм бэ гэхээр ер нь боги ялалт амраа гур бол ер нь байнгын дурсаж байгаа. Тэгэхээр нөгөө хүмүүс чинь энэ жүжигч нэг ангийн гур байна. Хамгийн аймар нь тэгэхээр яаж байгаа юм бэ те. Навчаа бол сүултээ эдний кинон дээр чинь жүжиглэхгүй зүгээр зургийн дарга хийгээ яваад байгаа байхгүй юу? Галц манай галзуу аймар үргэлгийг хийх гэсэн чинь. За ингээ ангаар А групп гэж бид нар А групп нь аахгүй хоёр групп орваа гэдэг шүү дээ. Манай А групп нь манай групп эсэх. Бид нар нэг тэгсэн чинь үргэлгийг хийх гэсэн чинь Венес бас ингээ кинон дотор урны бэлдээл ингээл зарим боги эби чинь төмөр мөмөр гэлс өргөж мөргөл бас гой олчих гал үзээд ирсэн чинь би яг тэр үед нь үнэхээр бас хувийн ажиллаар юм төмөр мөмөр өргөж чадаг аахгүй. Тэгсэн чинь навчаа балетэнд явсан байдаг шүү дээ. Гур юмд яваад байгаа. Тэгээд зургийн дараа шүү дээ. Яа зургийн дараа тэгээд нөгөө дүр нөгөө нэг юм кятад бүдэн аваа байдаг шүү дээ. Насилктай яваад тийм. Тэгсэн хэрэг тэрний бэлтгэл нь валетэн байна. Шатрын дэвсээ бодигийн бэлтгэл хийгээд идэх шиг. Яа навчаагаар хийх юм да одоо. Тэгээ уусаа навчаа ч өөр амар мүлжүүртэй байхгүй. Зүгээрээ жийл хөрөө мүлжгдээд байхгүй. Явсаг байнага юм аа. Би чи бас ингээл эхнэрийг хаах танилцаал ингээл панаалж яг үед чинь навчааг ярьсаар байгаад. Навчааг нэг юм ярьж нээсээр байгаад тэгээд тусахсан шүү дээ. Оо тэгвэл явдаг байнага юм аа тий. Хитцүү идэв. Фитнес гэснээр танаа ангийнхан ч юм бол ер нь зүгээр фитнес юм баг Улаанбаатарын анхдагч гэдэг үстэй. Ангита би ч нэг фитнес чинь нөхрөөсэй. Тэгээд ангита анх тухайн үед чинь заавал хар арвис тайхар махар гэж цөхөөнт л хитэн одоо юу тайхар хар сурил уу шүү дээ. Тэр үйл цагаарсан гэж байсан. А за. Тэгэл ангита найзынхаа штангийг авчираад тэгээд ангита өргөдөг байсан байхгүй. Сүйстэй тий. Тэгээд сүйсэг анги дотор. Тэгээд манай багш чинь тухайн үед чинь чар гарцсан дад төгчсэн хүн шүү дээ. Нэг харсан манай багш өрөөндөө өстө костюмтайгаа өргөцсөн. Манай багш тийм хүн байсан. Англи хэл сурч мурна. Дал үржсэн мөртлөө бодиметгаар хичээл энэ хоёр багш та хоёр тийш харцсан. Хөө өргөж ий тэгээд тэр үеийн ихтэй сүйсийн нэг юу өндөр өснө одоо шаардлага өндөртэй өснө юм. Одоо ямар болсныг би ер нь сайн. Та нарын үеийн бидний үеийнх бол одоо тухайн үедээ бид нарт бол маш алтан өстэй. Хэцүү л байсан шүү дээ. Одоо мэрэгжлийн хичээл 7 өдөрт 2 удаа 16 цагаар орно. 16 цаг 12 цаг магаар орно. Орой өглөө 8-аас орой 8 хүртэл. Тэгээд бид нар үлдээл юм аа ихэр чинь орой 10 11 болгочдөг. Угсаа хоноштой. Тэгээд 30 минут таслахын хоцорох юм бол шууд тасаар авчин. Тэгээд 3 удаа хоцорчих юм бол 36 цагийн тас 12 цагаар хичээл орж байгаа юм чинь. Тэгээд сургууль сөөгдөх болцлон хангагдчихсан гэсэн үг юм. Тэгэх юм шүү дээ. А нэг өдрийн хичээл шууд 12 цаг явчихсан шүү дээ. Тийм, мэрэгжлийн хичээл тэгэж ордог. Танаа сууйс чинь тэгээд ийм амар цаг бариулдаг юмс сууйсыг төгссөн хүмүүс ягаад цаг барьдсан? Тэнд айгүй цаг барих нэг хоногийн тоног үүсчихсэн юм шиг байна. Сууйс хийсэн хүн болгоо хоцорч ийн. Дандаа урлагийн цагаар явдаг хгүй. За орж ийн. Аа гараж. Би зүгээр та хоёрыг бол нөгөөг нэвтрүүлээд үзээд та хоёрыг өөрснөө цаг барьдаг цаг барьдгүй хэрэлдэт байхаар чи би а энэ хоёр тэтээ тэргүй цаг барьж байгаа. Бодоод тэгээд яг нэг 15 минутын дараа л орж ирлээ л дээ. За тий 15 аа. Тэгсэн юм багхай. Тэгсэн. 15 юм уу? 15 ч шилтэ. 15 бол арай биш юм байна. 15 бол нилийн их шүү. За тэгээд ийм байна. Өнөөдөр амраа орж ирлээ. Бид нар нөгөө угаасаа дээр үйлс нэг айгүй сайн мэднэ. Бид хэллээ ш нь нөгөө хамгийн анх юунд зургийн дарга байсан гэдэг тий. За ер нь хоол ивчих шүү дээ. Яхаа хоол ивчих шүү. Бүрэсний. За манай Монголынсын гой хоолнуудад орж иж байгаа шүү. За тэгээд энэ гой Weissenberg за гурал гой тулах чи тий. Амс би ч нөхд уудгүй одоо амсдаг болсон. Амсдаг байж болсон. Гөлчгүй ч амсаад байгаа юм шүү дээ. Хүн хүмүүс уурдаад байгаа. Уудгүй гэсэн амсаад байж шүү дээ. Тэгээд амсдаг байж болсон.
Тэгээ би амсдаг болчих вэ? Баярлаа. За, хавхтаа бууз бүзэнээс л атал. Болсон. Хэдэг хот олсон. За. Хамгийн сүүлд гарсан кино чинь нөгөө нэг Америк нэг мөрдөгчтэй кино гэсэн би нөгөө нэрийг нь мартчихсан. Аа, Mongolian Connection. Connection тийм хин бодоод чинь юм байдаг юм шүү дээ. Тийм. Тэр кино тоцоод тэр гарав гадагшаа бас гаргасан уу? Тий, одоо HBO үг дээр байна. Оо тийм баг мөн. Найс. Европын HBO үг дээр байна. Оо за. Amazon Prime Amazon Plus, Google Plus гэдэг нэг платформуд байдаг шүү дээ. Тэнд байна. Япон Солонгост бас тэндхийн платформуудаар гарч байна. Айгаа би энэ акшн кино одоо театр релиз авах маш хэцүү. Заавал одоо тэр дотор нэг бүр супер одоо хийж ижил театрт гардыг юм байна л та. Тэгээд театраас өөр одоо олон сонголтууд бий болсон юм чинь. Тэгэл чадхаар нь зөвүүлж юм л та. Одоо энэ маань дотоод ч гэсэн тэгээд явах шиг байна тий. Заавал театр гэхгүй ингээд IPTV нөө одоо өөр платформуд. Ер нь тийм кино бид нэгэ гарчлаа шүү дээ. Тийм энэ ч нөгөө яг контент кино гэд хоёр юм чинь ингээд салж байгаа байхгүй. Тэгээ одоо яг тэр хоёроос салгаж хүмүүс ойлгочих. За энэ бол яг уран сайхны киноны төвшин 5-1 дугуурлт мууралт одоо юу гэдэг техгүүгээр хийх юмуд на IPTV одоо бас платформуудаар. Тэгэхээр яг кино уран сайхны кино гэдэг утгаа барьж хийж байгаанууд нь одоо кино театрлага өг. Би ингээд л анх нөгөө түрүү нэвтрүүлэг хийхэд асууж байсан. Андаа дөнгөж нэвтрүүлэг хийхэд тэгээд мартагдчихлаа. Дөнгөж сайн нөгөө нээсэн Японд нээсэн киноны талаар. Тэр хэрэг ярий. Тэгвэл тэр чинь яг нөгөө шинэ хамгийн шинэ үнэтэй шүү дээ. Тэр кино бол би өөрөө сахал юм бичсэн. За. Тэгээд жоохон амбицтай бичсэн. Амбицтай гэдэг нь одоо бид нар Монгол ер нь миний одоо уран бүтээлийн зорилго. За уран бүтээлч хүмүүс нэр өөр өөрийн зорилго шүү дээ. Манай продакшн боёо одоо бидний зорилго бол юу гэхээр Монгол хүн гэж хэн юм бэ гэдэг тэр мөн чанарыг л мэдлэгэд үзүүлэх зорилготой байна. Одоо тайрын ток шоу ч гэсэн ингээд бусад ток шоунаас өөр вэ шүү дээ. Шал өөр ингээд хүн хин бэ гэдгийг харуулах гэдэг шүү. Тий, та нар өөрснөө хин бэ гэдэг чинь амар сонирхолтой бас. Тэгэхээр бид нар ч гэсэн ингээд Монгол хүн дэлхийд яг мөн чанар нь юу юм бэ гэдгийг гаргаж ирэх зорилготой. 1921 оны National Geographic-ийн нэг сэтгүүл дээр монголчууд дэлхийн хамгийн найрс хамгийн найрсаг ард түмнээр шалгарч ирсэн. Өнөөдөр 100 жилийн дараа гэж манайс одоо гадаад байгаа бидний нэр хүнд болж гулгаач туу хуудалч. Тэгээ жоохон өлхний дээр байна штэ. Төр засгийн ингээд бас хорд гадны хөрөнгө оруулагчтай мөрддөг гэдэг ингээд. Тэрхүү имижтэй бид нар. Тэгэхээр бид нар энэ имижийг монгол хүний имижийг гаргаж ирэх зорилготой. Киноны нэр нь юу лээ? Хөх тэнгэрийн хязгаарт. Номин тэнгэрийн Under the Turquoise Sky. Номин тэнгэрийн хязгаарт гэж харж байна. Аа за. Тэр кино бол тэгээд Монголд бид тэр асууж төрөсч байгаа. Клабост. Монгол хязгаарх юм би. Бид нар одоо энэ яг театр ингээд яг 100% дөрвөлттэй болж яг тэр үед л гаргамаар байна тий. А юу гоо ерөнхийдөө бол одоо гарахд бэлэн байна. Тийм бид нар чинь хуржин энэ намрын төрөө намар бид нар чинь нээсэн байхгүй Германд. Ноо цаа. Германы 68 жилийн түүхтэй кино фестивалд бид нар оролцоод тэнд дэлхийн нээлттэй хийгээд тэгээд тэндээс хоёр том шагналыг аваад. Ноо цаа. Нэг нь юу лээ нэг тийм зүүн шүүгчтэй шагнал үү. Олон улсын шүүгчнэрийн өгдөг шагнал. Нөгөөх нь болохоор талант гэдэг яг гол хоёр шагналыг аваад. Тэгээд энэ ковид гэж явсараа бол одоо Японд нэгдэж байгаа. Зүүнчний юм байна. Жишээлбэл гол дүр нь би тэр Ягира Юя гэдэг Японы Кан шилдэг хэрэгтэй дүрийн шагналыг Азаас анх удаа авсан нөхөр гоо. Үгүй за. Тэр чи одоо супер гараа гэсэн үг шүү дээ. Тийм ээ. Азаас анх удаа Кан шилдэг хэрэгтэй дүрийн шагнал гэдэг чи одоо амар шүү дээ. Хятад ч аваагүй, Тэг ч аваагүй, Солонгос ч аваагүй ингээд тэр олон жүжигчтэй баг. Тийм 28 таасан дэр зал одоо гоч хүрч जैन. Тэр супер од Японы. Тэр нөхөр баг. Тэр нөхөр ирж тоглосон. Үгүй за. Тийм кино. Би чи Японы гудамжаар, хотын гудамжаар миний дүр чинь малын улгаач баг. Морь унаад ингээд морь улгаалаа цухтаадаг байна. Японы гудамжаар. Японы гудамжаар. Цагдаг машин ингээд хөөж мөгөөд. Тэр кино гахаар нь хурдан үзье. Одоо энэ хурдан арт кино л тоо. Гэтэ гоё штэ. Тий. Гоё тийм арт кино гэж үзэх гоё штэ нөгөө. Угаасаа гэдэж нөгөө блокбастер кинонд дуртай хүмүүсүүд тий нөгөө юу кинонд дуртай, Холливуд кинонд дуртай хүмүүсүүд гэж байдаг. А дээрэс нь ганцхан тийм арт кино үздэг. Тий. Холливуд юу биш кинонууд үздэг. Акшн биш. Үздэг юм зөндөө үйдэн штэ. Тэгэхээр тэр бүгдийн үзэхсэд бол агарт кино яг хөө зүгээр нэг талтай бол ингээд хүнийг тоо бодоолоод идэх байхгүй яагаад юм болоод тавьсан яагаад ингэж хэлээ гэдэг нэг одоо яг тэр сонгодог гэдэг утгаараа арилжааны кино одоо энэ коммершл кинонууд чинь сайхан билэн хоол ингээд тавиал өгч байгаа байхгүй ма энийг ид энэ хөгжмөйг сонс тий ингээд энэ бол яг ийм мууд тий ийм вайптай ийм хэсэг энэ үнийн тэгэл тэрийн үзэл өөр бодоодох юм байхгүй за хоол идэх хэрэгээ би нэг юм асууя гэж бодсон юм а нөгөө нэг одоо
жүжигчин амраг Холливуд яваад ирсний дараа за Монголын хэвлэл мэдээлэл телевизүүд ингээ бүгд за ураад ярьсаханд ороод за ямар байсан бэ гэж асуусан байх л та. Тэгээд би тэгж зүхгүй за мэдээж анхудаа ингээ Холливуудад гараа тэг гол 14-ийн нэг болоод ингээ хүндэт зочдоор нөгөөд улаан юмсаар халахад яг тэр үед нэг юм хүний дотч нэг юм тэнэг тэнэг бодлоод орж ирдэг шүү дээ. Ямар нэгэн тэнэг тэнэг бодол. За тэр маань миний гутал ямар харагдж байгаа ч гэдэм үү би сахлаа уссан юм ч гэдэм үү эсвэл миний хувц ямар харагдж байгаа гэдэг бодлоод өгдөг шүү дээ. Яг тэр үед ямар бодол орж ирсэн. Нэг бодол нэг мэдээж олон улсын давцсан улаан юмсан дээр Холливуудад те нэг тэнэг бодол орж ирэх л хэвээр. Уу нэг тийм тэнэг бодол бол орж ирээгүй зүгээр. Нөгөө ийм юм. Ингээд и одоо юу гэдгийг ингээд бид нар чинь яг тэдний хувьд бол маш аслагдсан амар халттай байсан ядуу буруу орно шүү дээ. Тэр хүмүүсийн нүдээр бол. Тэгээ тентхийн хүн яг жижигчнэн ингээд тоглосон байхгүй яг тэр дүрдээ тэр эсрэг дүрм үрдэн. Тэгэхээр тэр энэ нөхдөд ямар юм бол гэж ингээд тэдний нүд нь ингээд тийм сониуч байгаа шүү дээ. Бид нар яг одоогийн байдлаар тэд нартэй адилхан хоол идэг, тэд нартэй адилхан машин ундаг, тэд нарт үздэг бүгдийг нь үздэг л хүмүүс байгаа шүү дээ. Тэд нар л манусыг бол тэгэж хараад байгаа хөх танад метро байгаа юу өдрч гинөө тэгээ асуугаад идэг аач ачсан гэж тэгээ тийм нүдээр ингээ манайсаа гарч байгаа шүү дээ. А тэгэнгүүт яг нөгөө ийм аль тал руу тэнэгдэхгүй юмсан гэсэн. Харин тийм яг тийм бол тийм бодож байгаа шүү дээ. Тэрийг л би яадаг яг юу асуух вэ би ойлгоцсон байхгүй юу. Наа ч юм уу манаа нэг зүйл ард юм бохгүй юу. Хойлоо уурлах наа ч ард юм бохгүй юу. Ард юм яг ийм асуулт наа ч ингэж бодсон. Наа ч ингэж хариулах гэдэг байхгүй юу. Би ингэж бодлоо. Тэнийг бодлоо ингэж байгаа ингэж хариулах гэдэг байхгүй юу. Тэгээд алхачихсан чинь болоо гин бүсээ гаргаад гүгээд одолчих юм шиг санагдсан. Тийм юм бодоод байгаа юм. Тийм мангастай дээ. Нэгж болохгүй нөө олон улсын тавцан дээр юу хэлсэн ч Монгол анхны хүн те хүмүүс амар сонирхож зохиож харж байгаа. Тэнгүүч нэг хитрхи цэмгнэж үлж болохгүй бас хитрхи энгийн байж болохгүй гэдэг бодол хадаглаад орж ирнэ тийм шүү. Тэр бодлоод донд чинь ингээд нэг тэнэг тэнэг бодоод орж ирнэ. Улаан хүмүүс тэгээд би нөө дээлтэй явцсан болохоор тэртээ тэргүй аюу санаа харж байгаа юм байна. Сөгнөр шиглэн байгаа юм шиг. Тэгээд хот хит хотго матгатай. Гэтэ амар ойлгоо. Үй үй юм арт түмний асуудал зөндөө орж ирж байна. Зүүн гатлаас чинь орж ирнэ. За хоол. Хоол идэх юм байна. Хадуу дэрнэ. Ана баажаж ахтай урлагийн үн дээ. Гэ ер нь өчтөр би ингээд яг ийм баажи нэр ингээд ярилцснаа гэд бодоод тэгээд ингээд хоч авдруудаа ухчихахгүй юу? Түүх ингээд ухаад. Тэгээд би ингээд өөрийгөө Монголын хипхопыг одоо сонирхож сонсдог хүн үү гэд бодохгүй. Тэгээд би сонирхож сонсдог ер нь сонсдгүй нэг ачаа сонсдөг юм байна. Сонсдог хүмүүсээ ч бодвол хаач хүн байна гэж дүгнэлтэнд өрөөд. Гэтэ өнөөдөр ингээд миний одоо амьдралын туршид байсан хипхоп хөгд салбар байж та урлаг. Энэ урлагийн сонгодог төлөөлөгч нь хэмбэ гэвэл Lumino татар хоёр л байгаа хөөхгүй. Тэ Монголын хипхопын сонгодог гэвэл танаа хоёр хамтгийг миний өвгөө өргөө зүгээс дүгнэх юм байна. Эстрати одоо рокийн сонгодог нь тэг хинч байдаг яг сонсдог харанг ч юм уу те никетон ч юм уу те одоо миний энэ манай энэ миний одоо амьдарч байгаа энэ улсын маань урдаа барих хипхоп сонгодог хамтлаг гэх юм бол та хоёр хамтлаг л байгаа хөөхгүй. За баярлаа. Бид тэгээ нөгөө одоо удахгүй нөгөө заваа асууд энэ сайн нэг аюу энгийн асууд танилцуулга байлаа шүү дээ. Сайн чинь Холливуд Моливуд те ийм л зүгээр энгийн те. Одоо яг үндсэн асуулт руу орно. Тэр нь 10 жил хаан төгс аль сургууль төгссөн юм бэ? Төмөр замч тавь 51. Оо цаа цаа. Төмөр зам байх юм биш. Төмөр замынх ер нь Төмөр замынх вэ гэх тээ. Оо вэгүү вэгүү. Төмөр зам гэж тийм. Тэгээ угаасаа вэгүү. Хитээч ингийн. Төмөр зам бол нэрэн үнэн бас яг бидний баг үйл бол зүгээр ингээ дундуур нь явахгүй хамгийн хэцүү газар. Хэцүү газар байсан. Тэндээс яаж амьд гарч ирвэ? Алуустдаг байж тийм. Өөрөө хэцүүнийх нь нэг байсан юм. Харин тийм. Оо яваад тэгэхэд бас өөр ярах байхгүй шүү тийм. Зүг ангиа шатаач ингэсэн чи сайн сонсоо. Аюут малчаа томоожаг байсан мэт тийм. Босгоо ингээд шарч чаддаг. 10 жил ам томоожигээд орсон чинь болд эрдэнэ эпи ялд малтсан. Оркут байж байгаа. Тэгэхээр чи томоочгүй байгаа юм чинь. Малчаа малчаа та нэг анги. Таа мэдчих чи. Томооч явж боломж олонж байхгүй шүү дээ. Нэр боцсон оркут та нэг анги. Боцсон чи нэр юм шүү дээ. Навчаа бол бас л хүнд гарахгүй юм тийм. Навчаа бол ер нь нөгөө нэр нөгөө тоглож байгаа ч гэсэн чи үнэн бохгүй нөгөө мангар иршүүд манай навчаа шин тий. Тэр чин бас буужгнуул нь штэ. Тэ эдний анги уурны нуул айгүй томооч гэж орсон юм биш үү? Соёл урлагийн сургуульд орж байгаа тий. Соёл урлагийн зүгт орсон чи. Жэнкэн бүтгүү гараад байсан юм биш тий. Манай баясаа юу хэрвсэ? Хэр томоотой. Баяраа томоотой баясаа юу? Бас эцүү юу? Баясаа юу? Яста зэвүүн юм биш штэ. Амар зэвүүн.
Бүр ингээд энийг алхасан гэж бодогдоо. Хали нэгэл тийч ингээд итүүд мэтүүд хийн одоо чөлөөл дуулж муулаад ингээд дуу муугаа өнгө мөнгө алдаад эсвэл итүүд мэтүүдээ л хийчих. Тэгээ ингээд ганцаараа Юу лаг юм шиг. Тэ амир зүүн нэг ангид нэг тийм нот байдаг шүү дээ. Мессеж нь тийм баг. А тийм үү. Хүний ингээ зүүн үргэлээ байгаа л дээ. Манай батлах гээд бас тэр нэг 10 жил энийг анги. Тэ нэг ангид их сургуульд бас нэг ангид орсон. Хоёр зүүн юм байсан баг. Яг энэ хоёр гэж таална гэж бодлоо. Яаж утгүй мэнэ. А нөгөө богийн ялт хоёр бол хэрэг сахилах. Яг чи налахаас ирсэн. Оо бас бүр амир юм ярьж байгаа. Чанг шүлэт мөлөдөр байрлагддаг нэг тийм хөдөөний нэг тийм ер нь одоо орно утгын л гэж хэлж ирчихэ. Сайн биш үү? Орсон чи хэдэн орохгүй байгаа чи. Йоо энэ нэтрэл энийг далимдал өөр гэж байгаа шидэт аваа байц. Тийм шүү. Гэтэ амраа нэг юм лээ. Чи өөргөө шидэхгүй бол угаасаа нөгөө чи орох юм. Орж ирэл шидэхгүй шамаглаа шүү. Би чамаг угаасаа ална. Итгэн би харин хилээд аваа л гэж. Муу санын хилцэн дэр шүү. Тийм би бол үннийг л ярина. Үнийг л ярина үстэ. Тийм би ойлгосон. Тэгээд нөгөө нэг зүгээр нэг асуулт шүү. Хүмүүс үргэлэг гэдэг кино одоо уран дууссан гэдэг. Гэхдээ тэр ахад дээр нөгөө бид нэг клаб хийсэн. Шинэ анги болгоод шинэ зохиол бичээд хийх боломжтой юу гэсэн чинь. Нөгөө болохгүй ч юм байхгүй л тэ. Баясаа тэгээд л хэлчихлээ. Болохгүй ч юм байхгүй л тэ гэж. Өмнөхийг нь хийж болно гэдэг байхгүй. Тийм нөгөө уурчлал нь. Хоёр ангийнхаа өмнөхийг. Бүр нөгөө анх яасан тэрийг хийж болох юм гэж. Тийм одоо чинь. Мэдгүй хата. Тэгэхээр яад юм бэ? Тэр супер кино байсан шүү дээ. Тэр над таалагддаг. Сингэ найруулагч би хоёр бол нэг нь сингэ нэг нь эби найруулсан шүү дээ. А тийм. Ангийнхан бүр бүгдийг нь яг ангираа хийсэн юм шүү дээ. Тийм. Амар амар. Би юу тэрийг яа бодсон. Тэр бол зөвхөн үнэхээр яад ч нэг ангийнхан хамттай ингээд яг бид нар бол ингээд юу чаддаг харуулдаг гэсэн амар том бүтээл хэвгүй. Тийм. Тэр бүх зургийг бид нар тэр хятад авсан зургаа бол бүгдийг нууцаар авсан шүү дээ. А тийм сонссон юм. Дээр дээр ярьж нууцаар. Тийм клаб авсан гэж. Өнөр үн мэдгүй шүү дээ. Хүмүүс тэгэхгүй яри. Тэр чинь дандаа Би ч ингээд тоглоод өдрөөр явдаг бичлэг нууц гадагш тэр бол юу л да яг энэ хятадын годамжин дотор годамжны годамжин явж байгаа эсмэсгүүд чинь бүгд нь машин дотроос авч байгаа хөөх. Ма дурангаа солиод гүрдний мөрөвний дээр базара гээд зурглаач авсан. Сайн кино. Сайн гарч байгаа нь үзсэн. Тэгээд тухайн үедээ тоодго юм байна. Одоо ингээд гарч байгаа бас л ийг дэжгүүл кино гайх юм шигтэй. Угаса амрагийн тоосныг аягүй олон кино доош татдаг. Ер нь одоо манайхан бүгд нэг мэднэ. Үй үй нэг бүм болдог. Кинодог аягүй хит. Би тэгтээ цөөхөн шүү. Боолын гэрээ чинь. Тий. Боолын гэрээ. Бодлын улгаач. Бодлын ерөөсөө ер цөөх байхгүй юу? Сүүлд итгэл. За наа чи бод ерөөсөө Монгол киног бол жинхэнэ алдахгүй бүгдийг үздэг юм байна. Итгэлийг үздэн чи. Үзлгүй яа. Тий. Гэхдээ ер нь итгэл төр чинь манай найз тоглодог штэ. Байка гэдэг. Аа. Яарэ яахныга хамаат. Тий. Манай байка тоглосон. Тэгээд байкахын жүжиглэлт хамгийн хотлоо нэсэн да. Бага ари сайн байсан. Янанд ч гэхдээ ер нь хүн ямар ч хүн тоглож болохоор байхгүй. Тийм тийм. Яг ингээд үнэн мэдрээд ингээд явах юм бол энгийн яг үнэн байх хэвээр. А театр бол маш том тоглолдог шүү дээ. Одоо хэтрүүлэлт хийж үжигтэй байх хэвээр. Тэр ч нэг л том палан байгаа шүү дээ. Палаанаар ярих юм бол нэг том офшид тоглож байгаа юм шин. Офшид палан талтай. За тэгээд төмөр замынх амраа. Пүүзүмсээр мэдчихсэн юм. Аа. Чи өөрөө айгаа гоё хэлээ. Үнийг түр хэллээ үгүй лээ. Би бол үнийг шудраг үнийг хэлнэ гэсэн. Пүүс дэрэмжсэн яг үнийг хэлээ. Яг ингэн үдж байгаа битүү худлаар нэг доор коммент орж ийн шүү. Пүүс бидний үед чинь пүүс мүүс гэж нэг тийм юм. Юу пүүс? Хараад байсан шүү дээ. Тийм. Бидний чинь үед чинь пүүс байгаагүйсэн гош. Яа шанхаа л гэж шанхаа байгаа шүү дээ. Ямаа мамаа гурван ямаа шанхаа байгаа. Тэр мэр чинь тэр чинь бас биднээс арай жоохон дээр бас. Арай дээр тий. Дээр гэж үгүй ба. Бид нөгөө тиймээс арай дээр мөн. 8. Тэгээ пүүз бол ороод ихэлсэн байгаа шүү. Аа, пүүз мүүз яг гой пүүз мүүз бол тийм үед байгаагүй. За тий. Эхлээд арай дээр бидний үед. Маа бид нар үед яг пүүз гэхгүй юу? Та нарын үед яг пүүз гэх. Эхлээд чи арай дээр бид нар. Тогролцооны дэлгүүр мэлгүүр л байсан үе шүү. Тийм шүү. Би яг картны барааны үед 6 дугаар 7 дугаар ангид байсан үе гэх. За чи тэгвэл яг хамгийн том нэг хамгийн том барьж исэн барай юу вэ? Төмөр замынхан бол ээ базар байсан. Дээд бол амар шүү. Яг үнэ хэлсэн шүү. Найс гэж. Хугацаа дууссан шүү дээ. Дууссан. 20 жил болсон. Одоо ямар ч хамаагүй. Одоо 30 жил болж байна. 30 жил болж байна. За одоо ярьж болно. Хувь цуглаа дууссан. За хамгийн том барай. Амьдлэгтэй гэж. Би бол хэлээ одоо энэ манай амдраа гэдэг найз байгаа шүү дээ. Тэр бол бас бүзний барай хийгээл явжсэн нөхөр. Одоо тэгсэн том захирал болсон л явж байна. Манай идрээ бүүж үржсэн гэж байна. Бид нар нөгөө юу яадаг гэсэн юм бэ? Амар дугуун ундаг. За. Тэгээд нөгөө 10 дугаар оролын одоо ч одоо UB Palace Тэр чинь нөгөө спорт комплекс байхгүй. Ингээ арцаас нь юмнуудаа ингээ барьцсан. Тэгээ одоо ийшээгээ болохоор
төмөр замын соёлын ордноос ийшээ соёлын төв өргөө энэ дөрүн замын өдөржийн ортол нэг хэсэг зилүүд байсан байхгүй одоо тэнд чинь ийм том байшин байшингууд баригдав. Тэгээ яг тэр юуны 51 дугаар сургууль 25 дугаар эмийн сангийн тэр энэ холт нь ингээд дугуутгаа ингэж байж байгаа. Тэгээ хоёр тийшээ хөөгдөд дугуутаа явгоот нь баруун тийшээ явсныг нь яг хөөсөөр агаал гүйцчихээр тэр нөгөө 10 дугаар балын наадлын тийшээ оруулж барина. Тэнд очиж барина. За за. Тэгээ дугуунуудын бүх юм нь цацруулагч марцруулагч. Хэрэгтэй юм хэрэгтэй дотор аймаар юу хэмээл мэмэл бүгдийг нь хана. Аа. Зарим нь арма өөрөө л тэр чин ховорс тий. Чи яг зүгээр отооны хор бол баг машин дэр мэд. Машин бол. Машин дэр болгоо яаж зүгээр машин болгоо яаж гэсэн. Тэр үед бол нөгөө яриа жижигнэр явуулдаг. Тэр чи харахгүй тэр үед чи дугуй гэдэг чи па. Аа зүүн тишээ явж байгааг энэ тэр Сад Монголын бензин галакийн одоо тэр зэлүүд рүү чи хов басан байсан. Хов басан байсан. Тэр лөө оруулж үл төрсний тэр артлын тэр хашаа машины тишээ оруулж барина. Тэгэл тононда. Ууш тэ хашив. Тийш чи юу нэг зүгээр хүн ингээ зүгээр зэлүүд ингээ алхахад аюу эгүүл юм байна те. Дор нь нэг эндээс понг гарч ирэлт дэрмд чи юм шүү дээ. Би яа нэлээд барах. Би ч тийч 99 онд аахгүй. Бүх өргөнд нэг тоглолт үзчихээд аав надаа нэг автосны мөнгө ярьжсэн чи. Би алхаад очив. Би 4 зам өнгөрөөгөл төмөр зам руу оролцох гэж эхэлж байгаа байхгүй юу. 25 дугаар эмийн сангийн уулзгаал 10 дугаар руу орж ирэл бүр ингээл тийм л гар. Манай тэгсэн чи ихчнэр заяа. Тэгээ ч таван ихчтэй шүү. Манай ихчнэр манай найзуудын ихчнэр эдгээр ярахаар ингээл хотын төвөөс алхаад жорж ирээл яг 25 дахь эмийн сан ч юм эсвэл дөрөн замаас ийшээ төмөр зам руу орж ирээл дунд барилцчих юм даа. Нөгөө гадаа одоо юунаас ч юм уу нөгөө 40 мянга цагатаас барилцчих гэнэ гэж айн гэж байгаа байхгүй. Тэр үед ч юм уу тодор ороод морол хаашаа орж ирээл гэхдээ нотогтой орж ирээл хонголоо орж ирээл тавьчих. Тэгэл ч уус нөгөө таних нөгөө ганцхан нөгөө тэр дов довод тань шүү дээ. Тош тошаал тань. Тош тошаал тань. Тэрний тэр өн энэний тэр энэ гэж. Энэ чинь бол баг юу вэ? Ярих юм бол машин уулгатай байгаа шүү дээ. Тэр юу нэг том уулгаа идэг гэсэн юм байна. За, машин уулгаа ямар ч сан амраа бол машин уулгатай байна. Одоо хоёр юм асаа. Хувь дсэн дууссан. За, 10 жил. За, тэгээ экзекут орлоо. Тэгээ нөгөө хэдэн оркуд байгаа нийллээ. За. За, тэгээ оркуд нь махаа тийм. Таад бүлүүлдэг гэсэн махаа тийм. Бид нар чи хөргийн оюутнаас яаж болов? Оюутнаас чи одоо юутай юм арил та. Нөгөө нэг багшдагтай бид нэг тэгж сурхсан юм шиг байна. За, өдөр ингээд нэг цагаас хичээл завсарлаад 30 минут завсарлаад дараагийн цаг нь нөгөө мэрэгжлийн хичээл шүү дээ. 30 минутаар бид нэг хоол олж идэх хэвээр. Багш яхаа бид нэр тийм л юу л өгсөн юм шиг. Тэгээ нөгөө Баян Баясан байсаа чинь тэр үед Баян Баясаа гэдэг нэртэй байсан байхгүй байсаа чинь. Тэр үеэсээ юу? Тэр үеэсээ. Тий. Баясаа чинь нөгөө машин жишээтэй бүр. Аахан машин. Тэгэн Баян ойд. Ойд нь машинтай өнө гэдэг чинь одоо бол энгийн үе. Тэр үеийн ойд нь машинтай гэж бүр ховрын ховрын зарим нь дугуй бариад дугуйтай байсан чинь машинтай байхгүй тий. Тэг чинь тэгэж тэг Баян Баясан байхгүй. Тийм ээ. Тэгээд ангараа бас баян нь хөдөлгөөрөө заримдаа манисаа таана. Аа тий. Тэгээд манисаа таахгүй бол манис чинь мөнгө нийлүүлнэ. А за. Мөнгө нийлүүлнэ. За ингээд иби боги яг ингээд хэсэг усаг нөхтөд ингээд навчаа мавчаа нийлнэ. Тэгээд ингээд нэг хүн 100 автобус 50 төгрөг байсан шүү дээ. Автобус 100 төгрөг 50 төгрөг. Нэг хүн 100 төгрөгт гаргаад 50 төгрөг гаргаад ингээд 7-8-аар нийлэнгүүт 800 төгрөг болонгот 800 төгрөг чинь нэг хил танзуурны мөнгө байхгүй юу? А за за. Нэг хил борцгын мөнгө. Тэгээд нэг хил борцгоо аваад ингээд иддэг байхгүй юу? Тэгэхгүй зарим нэг нөхөр тийм ээ одоо энэ дараагийн чатрын жүжигч чинь болдэрт нь ч юм уу 10 төгрөг мөнгөр гаргачих. Тэгээ мөнгө нийлүүлсэн гэхээр нийлүүлсэн мөнгө гэж хэлж байна. Нийлүүлсэн шүү дээ. Тэгээ нийлүүлсэн юм шиг. Тэг айлах хэдэд. Айлах хэдэд. Би шал шатрах босоо гасна. Гэтэл бас хүн чанар цулгаад чод 14-өндөө тааруулалтаа хэрвээс болохгүй. Тий. Найзыгаа бас тэгж өгөө. Тэр чинь болго нөгөө драмын нөгөө жүжигч юм зүтэй. Тий. Драмын чадварт одоо байгаа. Бага нөгөө Монгол улсын. Монгол улсын. Тий. Хөдөлмөрийн гавьны улаан тэгээ одон талтан гац жүжигчин шүү дээ. Одоо Болд Эрдэнэ. Болд Эрдэнэ гэж. Тэр яриад байгаа шүү дээ. Тэрийг тахаа яриад. Болд Эрдэнэ бол 14 юм байна. Тий. Тий. Нэг удаа бүр ийм явдал бас байхгүй. Ингээд мөнгө нийлүүлээд юу авлаа? Борцго авчлаа. Цай 10 төгрөг байсан байхгүй харцаа. Ойд нэг гонц. Цай авах мөнгө байдгүй. Тэгэхээр заа яг хаа гэдэг чинь нөгөө нэг Европ хөлийн дээд сургуулийн ягаан хажуудалт нь байдаг гэсэн хөгтийн ордны урлан бүтээхийн уртал тэрний гоанзар орлоо. Аа тэгсэн чинь зүгээр л оюутнууд нь хош орон дээр алгалцаал ингээд жижигхэн гоанзад нэг юм сахалтай ах. Хош ор хараад хөлнөг очсон тэнд л үзээд байна. Тэг яаж цай олж явах нэг борц орч нэг өндөр өндөр ширээн дээр цогсоогоор ингээд яадаг. За яаж цай олж явах гэж харж ирсэн чинь нөгөө ах чинь нэг хүнтэй юм ярингаал хош ор би яригийн сонссон чинь арангаан цэнхрийн хүн байна. Тэгэхээр цэнхэрт биений таньдаг хүн байдаг аахгүй. Манай бэр ихсэн цэнхэр их болохоор. Тэгэр мишэн тавхаас ирлэнгүүтээ сайн байна уу хин ахаа. Ойд нутгийн зодорч. Сайн байна уу хин ахаа гэдэг чинь. Дооч намайг ингэж харчаад. 2-3 аас чи юу вэ гэдэг чинь. Би нөгөө 100-ийн хүүхдтэй байна гэдэг чинь. Аа ингээл 100 юу гэж хөө айл байдаг аахгүй. Олон хүүхдтэй. Чи хэн нүгс би бацаахан байна гэдэг чинь. Хөөх чи ийм том болчоо юу гэж болов. Би сурж байгаа гэдэгсэн.
Нөгөө чи хоёр хошуур ингээл гал надруу ингээл сар нутгийнхаа дүүтэй тэр чин сарвах яга нэг данх цай өгчих гэл би амар хүн чанартай. Юу бол н хоёр хошуураа ганцаараа идэж болно шүү дээ. Хүмүүсийн толгойд нэг данх цай аваад аягнаа тавал нөгөө ширээн дээр ац нөгөө өлий өмнө чи өлийг л байж байгаа. Нөгөө боги яагаад үгүй баттар баяргүй тагта цагаа хийгээл ингээд дуусглаа бүгдээр нь хийгээл тэгэл чи борц гоо толгт толгт гарнууд нь ингээд орж байгаа чинь болдрд нь гэж үжигч юм байна штэ борц гоо ингэж нэгийг аваад ингэж аваад ингээд гурвыг авчихсан баг нэг нэгээр нь идэж болно штэ чи ингээд яад ингээд хоогоор ингээд ингээд авчих байхгүй. Зарим нь ингэнч гинөө. Хармаар. Чи шатаг бош байгаас. Тэгээ ингээд ичсэн чинь нөгөө ах чинь за танахан хаагуур нутгаад чинь ингээд надтай юм яриад яадаг. Аа чи юу хийж нээч чинь би тэгэхээр тээшээ гэхээр миний ам ингээд яриад завгүй идэж чаддаг. Ярьж хоор нөгөө төлчих идэв. Тосцгоос ингээд идэв. Энэ байхгүй. Тэр юурээс мартагдахгүй байхгүй. Энэ байвэр. Тэр баг би идэж чадахгүй байсан шүү. Тэр хүн цайныхаа төлбөрт юм ярьж таасаад. Тэр чи танд зүйл хийдэг шүү. Тэр би яагаас асуусан. Чи юу нэг амьдралдаа сатаж үзсэн үү? Юу нэг. Ийс амар гэдэг юм аа гэв. Тэгсэн чи яа гэдэг нэ. Миний энэ хоёр нүдний саагуур борц хөвж ивэл намайг цадсан гэж бодож. Тийм амар гэдэг юм. Яа стах тийм идэг бүт баян байсаа л хаяа даа. Баян байсаа л хаяа даа. Нүнчтэй даа. Аа нүнчтэй даа. Жинк хоош юм шиг байна. Аа өө тэг нь бас яам талх авч игэн дээ. Тэгээ угаасаа л одоо бол ойднууд өрлдөө. Гэтэ бидний үед ч угаасаа тэр үед ч одоо энэ суйсан хажуугаар л байдаг гэсэн чинь. Тэр үед чинь суйсан хажуугаар чинь ингээд ерөөсөө одоо л 0 гоон шүү дээ. Багтаарч чинь. 0 ресторан гоос нэг давхар тэр чигээр. Тэр чинь манай сургуулийн гооснаас өөр гоон байдгүй байсан. Тэг байхгүй. Тэгм хөөргийн нөгөө хитэн төцснүүдийг ястаа бүр тампуур болж хайж байгаа. Зээл тавиад. Зээл тавиад. Кэт мэтэ тавиад. Тэ чи үнэн шүү дээ. Кэтэд. Кинэш нэг минэш нэг нөгөө оюутны үлдэх мөн гэж ингээд бүр ийм цуцаанаараа. Тэ чи өөр яхин тий. Бүр нөгөө амби ах нэг тийм юу нээгээд тийм одоо шин тийм санаачлах шпос нээсэн байхгүй. Тэр нэг кинэш гэдэг таах уу? Үгүй. Сургууль дээр үлдэнгүүтэй амби ах бүх хочин кетмэтэ ингээд гой цүнхэнд хийгээд нэг хүүхэд цүнх мөхө оргисон байдаг шүү дээ. Бид нар чинь физикский одоо хичээл ихтэй болохоо. Тэгээ хуучин бие тамирын хуц мууц оймс момс янз бүрийн юмнууд ингээд ангид төр байж байгаа байхгүй. Тэрийг нь нийлүүлэнгүүтээ гой цүнхэнд хийгээд тэгээ таксинд суугаад 5 шар хөргүүлээд 5 шар байсан байна л та амбих. Тэнгөтэй буухта айша айлд орчих гараад ирээд тэгээд гараагүй бай. Нөгөө таксины жолоос тухайд ладатай байх байсан. Тэр болохоор яг ингээд цүнх нь үлдсэн юм чингээд тэгээ байгаад идэв. Тэгээс нөгөө хүн чинь бас хүн чандрын зулаагаад шүн ингээ харсан байжс гисэн. Нөгөө машин. Тэгээд нөгөө итгэж байгаа санаан заваал тэгсээр хүндсэн байл. Өглөө нь гячил тавихгүй гарсан чинь нөгөө цүнхтэй хувцсан ба заадаа шүлтсэн байс гисэн. Үдсэн байл. Яа. Тэр чинь одоо энэ бас болд эрдэнэ эрдэнэ илүү баясгалан горуу маш хэрэгжүүлсэн. Маш хэрэгжүүлсэн. Маш хэрэгжүүлсэн. Маш. Цүнхнийхаа ингээ цүнхнийхаа ингээд юунда наадалт нь нэг хитэн дүүргээ хавжуулж мачвасна цүнхнээс мөнгө аваад өгдөө өдөр гэх нэг цүнхээ тоглуулад их мөнгөтэй юм шиг тий тэгснэ цүнхнээсээ ингээд авч юм уу авснаа тэгэж яваад тэг цүнхээ үлдээж явж маш олон тийм хэмтэр хийсэн хэмтэр гэдэг тэгвэл хүн бол ингээд зарим нь цүнхээ авч утаач шүү дээ өөрөө тий цүнхтэй гэж бодоо тэг нэг гооч маш их таксинд бод амар хурдтай гэж биенийхээ хурд орхон гал самда бүтэч үлч хэс болон дарах гэдэг байна. Яа ч юм бэ том хэрэг шүү дээ. Амар том хэрэг. Хам хэрэг уу? Хам гурал бүлэглэ. Тийм үү. Байсгалан. Бат эрдэнэ эрдэнэлэг гөр. Эби гэдэг жинхэнэ 3 тий одоо багш нь манай жаргал сайхан гэдээ бас манай анги UBS төгс нэвтрүүлж байсан дайлж. Тэр бол яг багш нь байсан байхгүй. Муу жаа. Бат эрдэнэ чинь заяа. Төцснэс ингээд Pepsi зохиод заяа. Им бид нар дээлийг ингээд яачдаг штэ хормогийн шуушдаг штэ Пепси цахаад ингээд нэг чиг гарч ирэхгүй Пепси штэ литр 500 ингээд санчруугаа ингээд яхаад яг нэгсэн талаас нь тавтуулаад бид тийм хүмүүстэй сурсан яг соёлтой босролтой гарах юм бид амар хэцүү сурсан литр 500 гэдэг нь хэдэн амар хөдсөгсөн юм бэ
нэг чигүүд ихэд голгуулаад байдаг юм байна. Төцнийг нь бодлоо чинь бүр арга аваа төцөн дээрээ гарч хараад байгаа шиг. Хаашаа хийж байгаа юм. Бодлоо манайна. Тэгэхэр чи яаж соёл урлаг? Яаж соёл урлаг таах вэ? Уун аймар тоосон гол орсон шин соёл урлаг. Тим ангийн тим эвгүй гарууд яаж юм мундаж үжилчээд очиваа бүгдээрээ. Нэгтээ бөөнтэй хамтдаа ингээ байх чинь бүх юмд тэгээд тэр нэг анхны тэр нэг 18 тал хүмүүс орж штэ. Тэг чи өөрш тэгээд тэр чи мэгжлийн тэр яг нэг ангиараад чи нөгөө тэг нөгөө урлагийн сугуул нэг гоё юм тэр яахгүй. Үргэлж хамтдаа. Энгийн сугуул уучин гэр өглөө хичээл ороод нэг хоёр пар ороод тарч ш. Тийм байхгүй. Чи урлагийн сугуул хийсэн сур. Сонсч. Тэгэхээр би ч юм дий. Ард түмэнд удаа ариулж байгаа. Эдэр чи юусо хідүүд орох хаах уу? Тийм тэгээд нэг хийж байгаа ажил нь цогтой юм чинь. Хийж байгаа цогтой байхгүй тий. Чи байхгүй бол би ч үжиг тоглож чадахгүй шүү дээ. А яг наа чи ойлгохгүй байхгүй наа чи. Наа чи гэрте очиж даалгавар хийхгүй. Тэрийг ойлгохгүй. Чи хин нэгэнд очих хийхгүй шүү дээ. Гэрте очих. Хэвтэд гацраа юм. Чи зүгээр гэрте хинийн дот нэгний дот очих хийнэ гэж худлаа ярьдаг байхгүй их их. Яг үнэн байл тий. Эдэр чи бол яг нэгнийс олботоо. Чанга гангч байж чанга гаруудч байж тий. Яа за тэгвэл ийм том том тамаана төмөр замынх налаахын эвгүйгүү гараад суудаг доод курс их нэг бол талаадаг байсан. Бид нар харин бид нар үед ёстой тийм байгаагүй. Зам байгаа. Бид нар үед ёстой тийм байгаагүй. Ингээд нэг сойсгийг нэг тэгж яриад идэх штеп. Одооны хүмүүс бүгд л тэгж байна. Оо бид нар үед тийм байгаагүй. Тийм. Бид нар чи ингээд дээд ангийнхаа дам намаг 1 дугаар курсд ороход MC ах. Мөксөх ах 4 дугаар курс. Дойо аглуу 3 дугаар курс. Пара аси эд нар одоо баярхуу баяр ах эд нар 2 дугаар курс бид нар 1 дугаар курс. Оо цац. Амсаах төгсөөд явонгууд, амсаах анги төгсөөд явонгууд дойо ахлах бид нар дөрөвдөр гөрд бид нар гоё бид нар дор бидний дор магна амглан баатар ганц цэг тий бид нар нэг анги тий тэрний дор гайсынхан тэгээд ингээд өөскө тэргээд ингээд явж байгаа байхгүй өөскө ангийнхан ч юм бид нар бол ингээд одоо ингээд бодоход бүр яг нэг анги шиг байсан байхгүй дөрөн курсээр юу тий дөрөн курсээр яг нэг анги шиг а зүгээр яг мэдээж одоо төр үйд ч одоо аглах Дояг хоёр чинь оюутан байж байх та. Драмын театрын одоо нөгөө би нөгөө Ромео Жюлиетагийн Меркурий сайдэр тоглож байгаа хөөе. Оюутан мөртлөө. Тийм үү? Тийм, бас шилдэг оюутнууд байсан. Тэгээ тийм оюутнууд нь мэдээж шил юмд нь гүйж л байгаа юм чинь. Тэр чинь айгүй гоё. Тэр чинь бахархат та. Нэг удаа яг зөвхөн нэг ханьгаа ярахад болсон явдал ярахад нөгөө бид нар ч одоо ундаа мундаа ингэж ууц суун мун гэж байхгүй шүү дээ. Тэр үед чинь юм Гусорский, Генералский, Цагаан Баугаат гэдэг том том литри орс архинууд гардаг байсан. Тэгээ тийм их архины шилэнд ус хийцэн. Тэгээ нэг юм шаазан аяг жижиг хэрэглэл байхгүй юу? Шээ тэр мөрөндөө ингэж усаа хийцэн уугаад итүүдээ яа тойроо яриас уучих чинь Баатарко хороод ирдэг байхгүй юу? Тэгээ ороод ирээс гарна нөгөө усаа аля надгаа гэхээр нь усаа ингээ өгчихгүй гэдэг чинь Баатарко ах. За. Өнөөдөр Монголын кино урлаг галерей хийсэн байхгүй юу? Яг шилтээ юунаас хийсэн чи тэр чи. Тэгсэн чинь бид нар яг уугаас очих гэж бодсон юм шиг байна. Бид нар юу гэж тэгсэн чинь бүгд тээр амар төөст гэлээ л хэлсэн чинь бүгд тээр жижиг болоод зарим нь бас гараа цухтаах гэж байна. Цухтаа алуул. Тэр чи гээд атер байгаа чи яа уугаад яг царайн ямар болох юм бол гэж харж ирсэн өөд чи. Уугата. Мос олгооч дэрг авч. Амбар тэгээгүй. Бүтгэлгээ суудсан чинь. Тэгээ бид нар яг тэгэл хамаа шигэлж байгаа санаатай юу өөр ундаа мундаа тийм авах юм байхгүй юм чи. Биш гэхдээ бидний яг одооны үнээр ярьдаг яг бидний тэр үеийн хүүхдүүд яг үнэ өлөн тий өлөн байсан шүү. Тэр үед чи нэг нөнгөж 90 карте бараанаас гараал нэг 3 4 жил болоод тэгээ яаж ирсэн үе тэгэл өдөө орон нутгаас ирсэн хүүхд оюутнууд ихтэй. Тэгээ нэг юм бид нэр одоо санхүү одоо энэ улс тийм юм болсонгүй болоогүй байж л ядаж одоо их шиг нэг өдөн сэрсэн байшаа башаа бол халтур хийгээд яваад ийн гэж тийм шүү байхгүй шүү байхгүй тийм үлэн зэлмүүр яг бүгдээрээ сурсан юм шүү дээ ер нь гоё хоол бол гэхдээ биднэрийн нөгөө нэг хитрхийн юу байдг гэсэн үг одоо ингээд өөр сургууль сурж байгаа манай зургийн ангийнхан мангийнхан бол амар баян оо тийм үү тийм одоо зургийн ангийнхан ч анонс зурна Наа тийм. Тэ одоо ингээд хамтлагийн билет милет хийгээд аяг маяг халтур хийгээд байна. Халтур ихтэй. Өөс ганган амар ганга. Манайс надад халтур хийх зав байхгүй тэнд чинь. Хичээл нь тийм олон цагаар тэгээ орчтой. За тэгвэл ингээд сураад за тэгвэл бүтэхгүй гарууд үжээ. Тэгвэл тэр бол чадвар гарууд чанга гарууд үжээ. Хамгийн анх хэдгүүр ингээд курсээс эхэж кинон тоглож эхэлсэн. Бидний үед чинь кинон тоглох 20 дэг байсан. Одоо ч тийм гэсэн шүү дээ. Одоо тийм 20 ингэсэн 2 дугаар курс төгсөл одоо хүмүүс хэлээд байгаа тийм 2 дугаар курс төгсөлтөө ч үлээ багш зөвшөөрч юм байна багш зөвшөөрөхгүй бол тоолохгүй гэсэн тийм бидний үед ч юм тийм би болохоор ингэсэн би бас их ацтай гэж бодод байгаа юм 98 оны намар
сойс төгсгөд дөрөвдүгээр курста байжсан чинь Бадруухангай кино хийгээд. Тэгээ миний нөгөө хоолой гэж юм сөөнг гээд намайг ер нь театр бол ахгүй тодорхой. Театрт бол удлаа нь ойлгомжтой. Телевизийн нэвтрүүлэгч болно гэж байхгүй. Тэ одоо өөр яах юм. Тэгэхээр би киногоо л хөөх нь ер нь кинонд л гэж сонирхолтой байсан юм чинь. Тэгээ Бадруухангай кино найруулад тэгээ тэрэн дээр нь азар одоо сойсоос яг сойс сурж исэн оюутнуудаас би ганцаараа тэнцсэн байхгүй. Эрэгтэйчүүдээс нь. Тэгээ дава зулаа хоёр эмэгтэйчүүдээс нь тэнцээд. Тэгээ аси баярх байх эднэр гэн. Тэгээ золбоотойх. Одоо нөгөө гэрэл жамжоогийн өвний хүрлээ ах сүхгүйг ах. Тэр үеийн киноныхны лаг кино байсан байхгүй. Шарам дөржгой, мегморгой, цолмонгой гэл манай киноны хамаг лагууд хийсэн. Тэгээд Сэлэнг аймгийн Атар эзэмшсэн 35 жилийн өд. Тэгээ миний анхны кино. Тэгээ тэнд яваад тэр чинь. Тэгээ анхны кино. Тэгээ тэрэндээ явж ирэнгүүтээ миний дипломын ажил нь хаварна. Тэгэд эрэнгүүтээ тавлан хийгээд баярах. Тавлан найруулад. Тэгээ би дөрөвдүгээр курстэй хоёр кинотой олчихо. Хоёр том кинотой. Тэгээд дипломын ажлаа би юугаар хийсэн баг. Гаардны чамтаа хамт ямар вэ? Клип. Өөрөө зохиолын клип. Тэгтээ тэгтээ. Өөр клип ч баг кино шүү дээ. Кино шүү. Заяа шүү дээ. Тэгээ заяа шүү. Баг кино шүү дээ. Баг кино шүү. Зураг авах болох юм шүү дээ. Тэгээд тийм. Тэгээд дипломын жижигтэй. Айс тэр бол бүр кино шиг клип ялхаж байгаа. Тий. Гэтэ үнд эдгээр тэр амар гоц уу гэсэн. Яа амар бахаас ч ураггүй байхгүй. Бүгд ингэ бодохоор. Бага газраасаа зээлийн эрхээ шалгар. Синтэл ухаалаг зарцуул. Гэтэ хүнд ер нь ингээд за ингээд урлагийнханд ялангуяа их толгордог болоо гэж одоо нэг тийм хана. Одоо ингээд энэ сайлуу цаашаа би явахгүй юм болов уу гэсэн нэг бодолтой. Эсвэл нэг тийм ингээд уналт юу би илүү ингээд эсвэл ийм сайн жүжигч юм биш юм болов уу гэж боддог. Жүжигч амраг хүмүүс ер нь Ирланд явж ажиллаж ирснийг бол ярилцлагуудаас нэх мэддэг болсон баг. Яг тэр үедээ би ер нь яах гэж жүжигч мэрэгчлэр сурч ирсэн юм гэж даун болж ирсэн үе байна уу? Тийм шүү дээ. Тэгнэв. Тийм ингээд нөгөө гадаад багшгүй урлагийн үн чинь тийм гадаад байгаа монголчууд ер нь урлагийн залуучууд яг их ярддаг байхгүй нэг юмас хоцоод байгаа юм шиг. Ингээд СД ирэл бид их чинь 3 4 кино тоглосон л байсан. Тэгэл Монголоос СТ-л ер нь нэт мэд интернет одоо нэг шиг тийм байхгүй шүү дээ. Тэгэл хүмүүс чинь нөгөө нэг хашин шогийн СТ мэд үзэлт нөгөө дундуур нь таа чи үгүй саар л бодомж бодомж гэл ингээд. Тэгэл манай ангийнхан л гарч байгаа юм шиг. Тэр чинь нөгөө бүгд төр тоглосон шүү дээ. Буцаж очиход л цаа нэр алмаар санагдчих байгаа юм шүү дээ. Очоо бот. Тэгвэл манай ангийн хүмүүс би тэ удлаа яргээ нөгөө тийм тоо гаргаа. Тийм шүү дээ. Аа бид удлаа ярьж юм. Миний сургуулийн энд төгсөн. Тэгвэл эднэрт юм хэлээд яад. Тэгээ харин зүгээр тэнд би очоод азар бас нөгөө киноны масакунууд тоглодог байсан байхгүй. Тийм нөгөө экстра ажлууд хийдэг. Экстрануудын ажлууд гэдэг нь масакунд олон хэсэг. Тэгж явж байгаад бас Peace Force-ын Julian Moore-ийн киноны артл одоо Innovation-д ирдсэн байли. Laws of Attraction гэдэг киноны масакунд Julian Moore-ийн бөксөр арцсан сууч л юм. Масакунд. Тэрийгэ тастаад тэр хэсгийн зүгээр би тастаад пост хийсэн чинь яг тэр хэсэгт харцвал юм гэсэн. Тэгээд бас нэг юм юуны Ирландын сериалуудад айгүй их юм юунууд нь ордог баг. Хэдэн жил үсэ? Чи хэдэн онд юм? Энэ 3 жил хүрсэн юм уу юм уу би? Чи хэдэн жил онд? 2002 оны юунд явбал 5 оны хэрэг гэсэн шүү дээ. Удаагүй. Гэтэ өөрт болцсон маш их утсан юм санагдаж байгаа. Тийм ээ. Тэгээд ирээд угаасаа гэтэ тэр чинь өөрч ханаа ангийнхын чинь яг ингээл нэг идэг гэж байгаа айгүй татаж ирсэн тий. Тэр тайчч юу ч юм болс нилээ явж ирсэн. Бодоолгосон шүү дээ. Бодоолгосон. Дээрээс нь дурахгүй гөрмсөлцөв. Дурахгүй гөрмсөлцөв шүү дээ. Тийм. Хөмбөө мэдсэн. Тэгээ ирээд уусаа тийм ирээд хам тэр юм уу чи хэлж байгаа юм шүү нөгөө Японч гэсэн тагсан. Японч гэсэн. Тэгээ боолон гэрэ чи. Тэгэл боолон гэрэ. Тийм боолон гэрэ. Тэгтээ хэрвээ тэр үед Ирланд явж тгийж ажиллаагүй бол тгийж одоо хэл сайжраагүй бол сүлдийн Марко Поло нөөв шүү дээ. Нөөв тий. Байхгүй тий Марко Поло. Тэр хувь тавилан гэж бас янз юм. Яагаад нэг хэнийг улам ингэдэг нөгөө амраг улам юм нөгөө юу болгочихож байгаа юм бэ? Үсгэлэн болгосон. Үсгэл бол илүү улам тийм тий. Яалтч тийм болгочихож байгаа юм. Тий. Тий. Хурдтай байх ёстой л гэж бодож байгаа юм. Тэгээ тэнд чинь миний инглиш чинь бол Irish kitchen English гэж байгаа шүү дээ. Галтгаа. Галтгаа ажилт дээр хийсэн чинь. Irish kitchen English. Kitchen English аахгүй. Би чинь өндөгч шарж үзээгүй хөөхт. Би чинь тэгээ галтгаанд яваад. Тэгээ галтгаанд яваад очсон. Тэгээ шал угаана. Шал угаа хажилт дээшлээд аяг тав угаана. Аяг тав угаад ажилт дээшлэнгүүтээ pot mot хүн чанчмар том том potнууд угаагаад. Би жоо хар ажилтаа сайн юм цэвэрлэх мөрлөх юм. Хар ажилтаасаа. Тэгэл сонгинд хүмүүс арилгадаг болоод тэгэл сүултээ 2 жилийн дараа салхад тоош болсон. Тэгвэл би явж хагаад яа буцгийнхаа өмнө хамгийн анх ажиллаж исэн ресторан дээр очиад нөгөө шефтэйгээ уулздаг. Би ингээд тэнд
юунд waterfall гэдэг газар би ахлах тоогоо хийж гэсэн чи хизээч ахлах тоогоо ч болж чадахгүй чи ахлах тоогоо ч болсон бол ахлах тоогоо ч алсан л байж дараа гэж гэсэн. Тэгээ орондоо өгнөх хугацаа юм чи. Амар богино. Орондон чи тэгээд алтлах тоогоч болсон гэж байгаа байхгүй. Тэгээд амжилтхан ирэхээр тэр чинь тэгээд сурж байгаа юм чи. Тэгээд ажил сайжрахаар хэл сайжраад тэгээд явж байгаа юм чи. Тэр савдагта ялда. Буусан самсгал таа. Харигтай буусан ч тийм. Би тэгээд бод яг тэр ярилцгаж чадсан та хувь тамирын юм байна. Би байхгүй. Агүй. За. Хувь тэгээг бол Марко Поло. Тийм тэгээ одоо ч гэсэн ер нь манайс одоо дэлхийн зах зээлээр гарыг үл хэлэлээ шүү дээ. Тийм тийм тийм. Шууд тийм. Хамгийн чухал юм л хэлэл юм чинь. Хиний одоо тэгээд энэ Япон кино саяны Японд нээсэн нөгөө ном тэнгэрийн өглөө тийм. Тэр гарчаад өөр одоо дотооддоо ямар ийггүй сая бас нэг кино өөрөө найруулж үзлээ нэг кино. А за. Тэгээд Монгол зохиолч өгүүлгөө сэдвүүлээд тэгээд яг нэг ийм хүн нөгөө юм имзэглэж байгаа сэдвэрэл хүн их өсөглөн байж ийж уран бүтээл гард юм байна л да. Тэ. Яг мөнгө бодоол ингээл хийвэл нэг юм ийж болж ойлгомжтой ойлгомжтой. Тэ тэр энэ юм гэр бүлийн тухай хүүхд гэр бүл салтын тухай гэх юм эсвэл юу гэж хэлэх юм одоо хүн болгоно өөр өөрөөсгээ сарна л да. Би бол зүгээр гэр бүл өөр хүний хайр сэтгэл энэ гэр бүлийн амьдрал хүүхд ямар ч буруугүй юм байна гэдгийг л хэлье гэсэн тийм зоригтой тийм кино аахгүй. Тэ өөрөө киногоо найруулад өөрөө тоглоод өөрөө цохолоо бичээ. Тэгээд бүр бүтэн дууссан юм уу? Дууссан. Тэр хизээ гарах юм. Тэгээд одоо бид нэр бас манай кино бас ингээд баяртай мэдэн бол ингээд бид нэр кино маань бас ингээд өөр өөр энэ Локорно фильм фестивал Нотрдамын фильм фестивалын нэг продюсерийн лабуудад бас ингээд шалгараад продюсераараа шалгараад тэгээд ингээд дэлхийн том өөр өөр продюсерууд киноны программистууд гэдэг нь болохоор кино наадмын программистууд гэдэг нь болохоор кино сонгож авдаг хүмүүс гэдэг. Тийм продюсерууд ингэж харж мараад нэлээ нүдэнд нь өртөнгөтэй манайх ингээд хүмүүс өөр гадны продюсер эдрүүд орж ирээ. Тэгэхэд энэ ингээд дэлхийн төсөл юм байна. Тэгээд дэлхийн нээлт хийж локал нээлт хийж болдог. Дэлхийн нээлт хийж тэгээд фестивалуудаар ингээд тойрж яваад тэгээд бас ирэх юм уу тий? Тийм тэгэж ирнэ. Тэгэхээр чинь бол одоо нэг юм бол гадагшаа гарч болох болохгүй юм шүү дээ. Тийм, тэгэхээр юугаа алдчихдаг байхгүй. Тэгэхээр тоохоо тооцох. Аа, тэгэхээр тэр чинь одоо тэр кино чинь ихэлж тэгэхээр дэлхийд нэгээр тэр бол гарах болоогүй юм шүү дээ. Тийм, одоо тэгэхээр нөгөө нэг энэ ковидос болоод энэ хойшлол байгаа юм шүү дээ. Физиклий нээлтүүд чинь онлайн болчиход шүү дээ. Киноны фестивалууд чинь. Тэгээд энэ. Тэгэхээр фестивалууд онлайн болчоор хажуу талд нь киноны марктууд ажиллахаа болчиход байхгүй. Марктууд яг таа нэг ингээл юугаар линкээ шидэлцээ. Тэр маркет чинь ихэд биеэр очиж уулзаж үжигч юм үжигчний яаж кино шагналын маг нь лавж ингэж тэгээ улсаас сурчиж нэг юм бүтг мүтг барьж одоо кандер чинь ингээл улс болгоо өөрийнхөө бүтгийг эдрээ барьдаг штэ тий тэгж мэгэж явж байгаа улсаас сурталчилж явдаг тим юм нь физиски байхгүй болчихор чинь уран бүтээлч нэг киногоо өгөхө бид нар ч гэсэн хайр юм штэ явж явж явчаад энэ одоо энэ тэ тэргүүл ковид нэг тэр дуусан штэ дуусан дуусан тэгээ тэрийгэ хүлээгээд ингээд байж байгаа байх. Тэр чинь ямар ч юм бид нар энэ жил амраагаас энэ жил дэмш юм хэрэг чинь ямар ч хоёр одоо бидэн болцсон гэнэ үлээж шээ. Нэг нь тэр нөгөө номын тэнгэрийн юг Монголд ковид зүгээр болохоор шууд нээн. Дэлхийд нээсэн юм чинь Монголд одоо шууд нээж болно. Одоо нөгөө киног болохоор дэлхийд тэнхийн хүлээгээд ингээм ийм хоёр гой кино бол байгаа. Энэ англи нэр нь Harvest Moon гэд нэртэй. Наа тийм үү. Тий. Одоо Монгол нэрээ бас өгөхгүй бол кино театрын тикет дээр очиод монголчуудын зарим нь бас нөгөө англи нэр хэлж чадахгүй билет авахгүй байх тохиолдол байт юм лага манай хуйгач юус авч чаддгүй шүү дээ. Гүнээр. Гүтгээд байгаа юм чи зод нөгөө зодтолдог гэдэг үү. Та ямар кино үзэх нөгөө буудаг. Нэр хэлж чадахгүй. Манай хуйгаад гэдэг нь шүү. Хуйгаш нөгөө нэг хоолой дээр тэтгэх залуу. Өө одоо нэг өдөр чараа сууж. Хоол иддик чи баскал. Тэр чинь бол бүр сонгодог гар л да. Гөө тэр бол бүр тэр дотоодрог киноны нэргэж мэдгүй шүү дээ. Тэр бүр киноны ноч гэж мэдгүй байх юм. Манай чинь гоё штэ бас. Гоё найзалтай бас. За ямар ч гэсэн кино бол асуудалгүй юм байна. За одоо жоохон хувийн асуудал руу орно. Багадаа юу хэр охин найрдаг гэсэн бэ? Юу охтуудыг бужинул нөөц нөгөө нэг амар үйтэй. Атман очир нь охтууд найрахтаа амар итгэлтэй зөрөгтэй байсан. Биш нэг атман бол байгаагүй зүгээр. Атман болох гэж бол бас нэг шиг тонгоцсон үе бас байдаг. Нилээ зодтолсон ба нэг зэгсүүд болоогүй одоо охин найрч найрна гэдэг нэг юм хөөрхөнд орсонч яддаг байхгүй одоо бас тэр нэг найз маань одоо энэ дэлхий дээр байхгүй байна л да ерөнц юм уу хөсөг үзүүлсэн ч гэсэн бас баг насны дурсамж нэг ангийнхаа нэг охин дээр очиголлоо
газар очиаддаг байдаг. Газар очи болдог шүү дээ. Хойлоо очиад. Тийм, угаасаа тэгчих. Заавал нэг юм дагуул. Яг эсвэл нэг хүнээр юм халахвч гэж хийж очиж. Нөгөөдх нь хамаагүй юм барингууд хажууд нь ингэ зогсчихад бас ингэдэг байсан үе байдаг шүү дээ. Угаасаа тэгдэг. Тэгээд яраад ингэ нөгөөдх нь гуйсан. Нөгөөдх маань бүтэн жил гуйлгаад намар гуйсан чинь хавар болтол маргааш гэж хэлээд байдгүй. Хавар боллоо. Тэгээд зац зац ер нь хүнээс ер нь юу гараад утдаг юм бол тухайд бодол өөрөө очиж. Тэгээд өөрөө очихар болоод тэгээд юм цаасан цэцэг үцэг өрцгий. Тэгээд амин цэцэг үцэг байхгүй. Цаасан цэцэг өрц. Яваад очиад манай төмөр завын өндөр шар өрөнд. Тэгээд лифтэн суугаад лифтний төвч дараа л ороод ингээл ороод лифтэн төвсч. Лифтний хаалга гэлэнгоос чи манай хоёр юм ярьсан зогсчих гэдэг юм. Алдсан юм шиг. Али тийм алдсан мэдхгүй. Хойло цаг очил даа гэсэн. Тэгэл гурлаа би гурван биенээ ингээл хараад байгаа байхгүй. Би нөө лифтний хаад одоо лифтний нэг тавчин дээр зааш лифт хаагдсан шүү дээ орс лифт. Хаагдахгүй байж байгаа л. Нэг лифт ингээл хаагдлаа. Хаагдтал гэсэн чи би. Ингээл нэгсэн чи нөгөө лифт чинь давч тарахгүй бол босоод онгоод гэж шүү дээ. Шүү шиг тийм хамт нэг хүн нөгөө угаасаа нөгөө охинтой ингээд уулзахтаа ихэд ганцаар уулзах чаддгүй шүү дээ. Заавал хоёр яриа юм уу нөгөө маазадаг хоёр нэг юм уу нэг нэг найзаа заавал авчихгүй болдгоо хэвээр. Тэгсэн чи би нөгөө одоо өөрийнхөө түүхийг ярил одоо их нэртэг хамгийн анх танилцсан. Тэгэл хамгийн анх утсан онсаар уцаар гэж уулзах болоод хоёр найзаа хоёр хоёроо талигч болсон. Нэг сайн нөгөө сингл хөгийн мэдэн шүү дээ. Сингл түүшээгээд хоёр найзаагаа авалт. Хоёул өөрөө талигч болсон гэсэн чи. Бро яавс хамгийн их уулзах гал. Тэгэл нөгөө хоёр чинь яриа л би ч нөгөө нөгөө хичнээн яриач гисэн яг тийм юм дээр хүний яриа гардаг байхгүй юу? Цэмбэр дээр тавьчихж байгаа шүү дээ. Айгу тийм те. Тэгэл ч бас бас л өмнө амтгийн дуучин те. Бас тийм те. Жохон нэг юм тухай хилцсэн. Тэ бас нөгөө нөгөө бяцхан үе тэр үед од цан сууж штэ. Хүн ч жохон үед. Тэгэл жохон ингэсэн. Нөгөө хоёр чинь аа тэгсэн чинь жохон мөнгө тухай жохон муу гарчиж яг нөгөө би чинь оюутан байгаад чинь дүнгийн оюутан үн штэ те. 20 21 настай. Тэгээ бас хангалттай мөнгө өгдөр олж болоогүй байгаа штэ. Эсвэл нөгөө хоёр чинь зүр аа зөөгчөө аа бид нар би аа юу гэх зүгээр би хоёр нэг нөгөө мөнгө муу штэгээ хэлж чаддгүй гэх Согод юм байж чаддгүй. Нөгөө хэр чи фууд хэд баг хитэн шилэгч ууч уу гэдэг юм чи яач вэ? Тэгэл инээл тэгэл аа гэл нээж дотор бодчих жив лээ. Одоо тэрийг утсан чи. Хэрэв бас яг тийм зөв их одоо хүн зөндөө байдаг шүү дээ. Бага бага. Би ч бас яг л бэлгүү нэг маа бэлгүү биш тээ. 20000 гэрч. Яваад утсан. Ангийнхаа охин дэр яваад очлоо. Тэгэл би ч нөгөө бас яг ярдгүй тэр ингээд бас нэг бэлэг өгцөө. Нэг жижиг бамбар шумбар шоколад мэхлад тэр син маа бэлгүү наач энийг чамд яалт өгч ин хай наасны гүнтэй бэлэг биш 1000 төгрөг дээ хэлээ. Манай онч ердөг тийм тэнэгдэв юм багхгүй балай юм зүгээр мөнгөний хэлэхгүй өгчөө чи тий 1000 төгрөг нийл бэлэг маа тэр ч бас 1000 төгрөг чи мөнгө шүү хай наасны 1000 төгрөг нийл бэлэг байгаа үнэн юм шиг бооч болох юм ба тий уусаа тэр яг чи уусаа нэг эрэх төмжтэй гэдэг чи та нэг хүнтэй хамт явахаар тэрний хажуу зориг орлох тий тэрний эсвэл хөгжөөж өгөхөөр нэг юм ярьдаг чи одоо тэгтээ тэхгүй юм шиг тий Одоо ч одоо бол нөгөө Facebook гэж нэг сайхан юм шүү дээ. Одоо танилцгыг бол зөндөө эхлээд нь бидний үед чинь хамгийн том юм чирсэл гол юм чирсэл мессеж үчих шүү дээ. Тийм. Мессежэл гол юм байна. Одоо бол одоо ч нэ арайс нөгөө Монголд ий ороод хай лалраа гэхгүй л болох л та зүгээр чат байх. Одоо ч зүгээр Instagram, Facebook юу ч биш шүү дээ. Тийм. Асуулт үүсэл тээ. Би хоцтуулчихсан тохиол байгаа юу? Юунд нөгөө хай тав нөгөө юунд мод нөгөө чат нөгөө худлаа мессенжер Би нэг сайн уралт утсан нэг охин нэг охины зураг тавьсан. Нөгөө охин ч гэсэн бүгд л баг нөгөө хиймлэр оюунаар дуучаад ууцч ууцлараа би чор тоглосон юм шиг шалахгүй байт. Би нэг болт гэлээ шүү дээ. Бага та. Нөгөө юм интернет кафе байдаг байсан шүү дээ. Тэнд ингээл ороод нэг юм тэр чинь хай тав юм уу? Хай тав авал. Хай тав. Яг го мессеж хайтаа ойл. Амар бол ингээд чатлаад идэг үзсэн. Монголд өө. Монголд явахгүй чатахгүй. Тэгээ чатлаад идэг хоорондоо. Тэгээ чатлаад идэг. Монгол бичэн бол энэ дэй айгу муу байхгүй. Тэгэл ингээд орлоо. Бид нар ч нэг гайзийнхан манис бүгд нэг контр страйк гэдэг байсан юм чи. Тэгээ энэ юунд ороод. Тэгээ нэр нэг мессенжер л ингээд ороод. Тэгсэн чинь тэр чинь өөр өөр нэр өгдөг штэ тэр чинь. Нэрээ ингээд өөр өөр өөр. Тэгсэн чинь би ороод. За би нэг чатлаж үзье гэл. Амьдралтаа анхуудаа чатлаж. Тэгээс манай тулгаа алтан тулгах гэдэг манай зураач. Тэгвэл толгой ямар нэр өгөх гэсэн. Манай ярьч нэг нүд жоохон одоо юу штэ. Жартгаруудын нэгцэн холбооны гişүүд штэ. Тэгвэл алг нүд ингээд өгчихөө гэдэг чинь. Алг нүд ингээд өгчихөө гэдэг. Алг нүд ингээд нэр өгч чадсан чинь хүмүүс орч хара хай май гэж гэсэн чинь нэг юм Isabel гэх юм нэг нэртэй охин хай гэдэг хүн. Хай гэж ингээд бичсэн чинь
юу хийж байгаа юм гэдэг. Оо чатлал матлал гэдгсэн чинь нөгөө чинь айгүй тийм юу байна аа. Нэг л гоё. Нааштай байна. Нэг л ийм төсөөлөл мөсөөлөл нь өөр байна. Тэгэхээр би ингээд бас муу санаатай. Чи хаанаас бичиж байгаа юм гэдгсэн чинь лос гэл анжелес гэдэг үг нь багхгүй. Тэгэл тэгсэн чинь нөгөө чинь би бас муу санаатай. Наа чи цаг хэд болж ийн гэсэн чинь жохон байцна тетэн цаг гэлт ихгүй яг цаг дарахгүй би яг өмнө нь нэгчтэйгээ ярьсан болохоор тетэн цаг болж байгааг мэдчихэж байгаа. Аа. Тэгээ шууд хамаг нөгөө муу санааны 50-аас талигдал. Тэгэл бичсэн чинь нөгөөд чинь ингээл битэр бай. Нилэн уянгатай юм бичигсэлээ. Тэгэл ингээл бичилж ирсэн чинь чи чинь 90-с 94 гэдэг машинтай аха. Миний аксент 90-с 94 гэдэг чи тулгаад хаа байсан Лос Анжелесаас намайг энэ охин мэдчихсэн шүү дээ. Тэгэлгүй яах юм аах вэ гэдгсэн чи жирэрэр гэдэг чи миний энэ хуруу ингээ хугархаа ийм шүү дээ. Чиний донд хуруу чи яах вэ гэдгсэн баа л гал явцсан. Хачаа сууч дэмөө. Кайсын төгсөө хачаа сууц. Энэ видео брал хартга байсан. Яа, энэ үгсээр мантайгаас ирэхсэн. Би нэг томроос хар намайг таньж ирэв анжил. Чи нөгөө нэг тим кино минь зүжигч юм уу тэгэлгүй яах юм бэ? Яа, тэгээд би бид нэр тэгж тоглоддаг л байсан уу? Тэр мөнгө хайвал болох уу? Биш нэр контекст гэж бид нар ч гэсэн амар тэг хонч тоглоддаг те. Анхаа бид нар гэж хойшлуулаа гэж шимжих гоо нөгөө StarCraft тоглочдог гэсэн. Оос контекст StarCraft. Тэгээд AMC хамгийн гоо би ярьжсэн. AMC хамгийн гоо оруулчаа контекст StarCraft. Хойло. Ямар тоглоом яа тоглоом контестрага контестрага анхаа бид нар хэмсэн тэмцээн дүгүүж орж ирээд нөгөө магнум буу ахтуртаа тэгэл хаан тоглох юм байна таван дээр тоглолт нь штэ гэсэн чи тавнаа мэдхгүй юмсэн хаан тоглох юм бай гэсэн чи ганц хүмүүс ярьж байгаа сонсож төрдөгтөө төрдөгтөө тэр газрыг төрдөгтөө тэр таван дээр тоглож гэсэн гасаад төрдөгөөсөө төрдөгтөө гэсэн чи төрдөгтөө гэдэг юм байна дараа нөгөө мапаа өөрчлөөд хаан тоглох гэсэн чи төрдөгтөө төрдөгтөө Бид нар тоглож байгаа баясаа. Нөгөө энэ юунд тоглож байгаа вэ? 40 мянгатай нэг гараг юунд вэ? Counter Strike-ийн юунд? Кафе шопт. Тэгсэн чинь нөгөө гадаас машин харж ирсэн нэг гараа тамгилтаад гарсан чинь баясагийн машины толиг цохоо явчихсан байдаг байхгүй юу? Баясаа толиг чинь улаач шүү. Зүгээрээ зүгээр тэр улаан контейнер тороод гарах гэж. Толим. Аваа хэвчээ. Биш гэгээ боцсон чи яг л нөгөө одооний зүгээр ингээд энийг боцсон чи одоо нэг ингээд нөгөө ээж аа нар ингээд одоо ингээд ийм эцэг чи зөндөө байгаа шүү дээ. Нөгөө одоо хүүхдүүдэд илдэв байсан одоо компьютер тоглоом дөрөв уучлаарай. Тэр бол бидний үеийн хүмүүс байгаа хөөхгүй. Уул нь бол ээж аа гэж бидний үеийн хүмүүс байгаа шүү дээ. Тэгсэн бидний үе чи өөрсдөө л яг тийм биш шүү дээ. Юул нь. Тэгэхээр бид нар өөрсдөө л хонж өгчөөл ингээд манус гэхдээ нөгөө яг нь хонж өнжгөн нэг тоталт одоо бол байнгын гिच юм бол. Тэгээ одоо бол эдтрийн ихэн чихэл байгаа л та. Гэтэ гоё. Одоо тэр үед бол бид нар ямар юм газар хондог гэсэн. Одоо бол аймаг гоё юм биш үү? Одоо гэр гэрээсээ юм шүү дээ. Одоо гэр гэрээс. Одоо гэр гэрээс. Яг нь тэр нэг аймаг тарилцаа байхгүй. Нэг өдөр нэг цас ордог байхгүй. Гинт ингээл байсан. Ямар ч нэг юм бодор ингээд будраал ордог шүү дээ. Кинонд гардаг шүү. Тэгээд л ахトゥ бодор ээж аваагаа гарцаа 3 удаа гар гээд чинь шүний нэг цаг болж байгаа байхгүй. Шүний нэг цаг болж байгаа гадаа гараад гарс манай барьнах бүгд гараад ирсэн. Тэгэл ингээл тэр хоёроо би хизээч тэрийг мартдаг байхгүй. Тэр хоёроо цасаар байлдаа ингээд байрны 20 30 зэрэг гараад ирсэн. Хоёрхоо орсны 20 30 гэдэг чинь гоё шүү дээ. Тийм тохиол одоо бол байхгүй тэр ховор. Бидний хүүхд наснт л үлдчихэж байгаа юм байхгүй. За ер нь баг тийм бид чинь нөгөө ярддаг шүү дээ. Усгүй гал энэсээ гадаа өгтлөө тоглоо. За усанд явна гэдэг бол амар тий. Усанд явах бол амар байлдааны даалгавар үстэй. Тэр чинь тэгээд яг чи явга нэгэн явуулна. Тэр усгүй чаг ядгаад тахгүй. Тий. За жоохон ихтэй зарим азан тах юм бол хүмүүс аюугаа дуртай өгөөд уур нарцсан бол яг дандаа усгүй чаг ингээд ингээд загнуулаад байг үлчүүдэг байхгүй. Чаавас муу шанаг ус шүү дээ тий. Тэгэл бүхэл ингээд таллаасаг. Тэгээ байрддаг гоо найлт чулуугаар байлтахад усанд явдаг нөө. Тэгээ чулуу төвдөг нэ тэр бас байгаа шүү дээ дундуур бас ингэж. Хааши бид ч одоо бүр байлтааны сум маркт ихтэй байхгүй. Манайх ч яст маш их байлт ус хойно 3 сар болтол. Хойноор ч хойшиг уусаа байлт нь шүү дээ. Нохоогоо товолгоно ихлээл тэр тактиктэй. Нохоонуудаа ихлээл туу туу. Байрныхаа нохоо. Тэр нэг байр болгоно нэг багын золбон нохоо яг айлын юу шиг байдаг байсан шүү дээ. Албан ёсны юм шиг. Тэгээ тийжэлэгдэг. Шарик маяг туу муу гэж. Нохоонууд маяг. Ураа. Шот тоотхоор ердөөл 30 жилийн өмнөх юм яриад 25 жилийн өмнөх юм яриад шүү дээ. Тэр үед 30 жилийн өмнө бид нар яг тийм нийгэмд одоо сайн ярьлаа шүү дээ. Айгүй үлмүү нөгөө цэлмүү одоо яг нэг одоо нөгөө юу байхгүй те. Үлмтэй яг тийм нийгэмд бид нар яг хүүхдээс. Тэр чинь одоо тэр нөгөө бид нар дарааний яаж тайлцчихвэр тэр хүүхдүүд чинь контроор тайлцчих авах байлдах хүслээ. Хүүхд толгол байл. Тийм адреналин аа. Тийм хүүхд толгол байл та. Бид нар контр байхгүй юм чи бид нар бодитоор л үзэж байгаа. Оо чулуугаар байлдж үзэг хүүхд бол хаан нэг ширгэж бидний үед нэг ширгэж байхгүй шүү. Махаа угаац усан талаг нэрээ.
Ямар хэрэгтэй? Мэдгүй. Манай сургуулийн урд нэг зэцгийн мандал байдаг байсан. Өвөл нь бол нэг зөвсгөр хар шор байгаа. Нэг юм цемент дээр гарсан. Тэрнийг төлөө одоо зөвөр брестийн цайц шиг л. Тэгээд гоо олдод толомод нохгүй юу? Зилгээр яах вэ тэрийг одоо мөнгө өгөх юм уу яа? Гөөгөө тэр тэгээд дэрэс нэр голд нэг юу гэсэн тэр 13 дууралын ихтэй бас гэж хэлсэн. 13 дуурал 4 дуурайны хооронд хов оосон зилд хов оосон шүү дээ. 13 дуурал цэв цэв хоосон тал. Бүхэн өргөө 4 дуурал 5 дуурал 3 өндөр тэ 13 дуурал барьсан гот голд нь хийсэн байж хасчихдаг байхгүй юу? Тэгэр байл. Тэгэл тэр голынхоо ийсэндээ тоолох гэж хоорондоо чулууга шидэж байлдаг байгаа байхгүй юу? Тэр ийсийг ийсэд булаах байхгүй юу? Тэрний чи алан болж таа 13-ын паа гэдэг шидэлцээ юм зөө. Тэр гэдэг нэг тийм тэ өдрийн цагаар болохоор дүүнэр тоглолоо. Тий, тий. Тэнгүүд яг орой болохоор ингээ эзэнгүү байж байгаа л. Яг хоёр талаас ингээ айлч. Нэг ийм үе байсан шүү дээ бас. Яг энэ 7 8 дугаар ингээд ороод ингээ л жоохон нэг брэк мрэк бүжиг ингээ л диско болдог болвол. Тэгэл одоо энэ вис тапкийн том зааланд бүгд ирээл ингээ. Одоо Улаанбаатарын бүх дэрэл тэгэл дискод нь дискод нөгөө юм зөвчлөө тэр цааланд тэгэл динжин 1120 баг тойрог за тэгэл нөгөө тэр үеийн ганган нөгөө гит чахатай махатай нөгөө амар гарууд чи ирнэ зодонгийн үеийл байх тэр гоё октод ирнэ үсээ нөгөө юм морьшиг бод юм юм чолкн юм тэгснэ яа ард юм олон өнгийн юм юм болтноттай тэгэл юм морин гуталтай тэгээ юм морин гуталтай тэ тэгээ тэд нар хамгийн гоё юм Тэгэл ингээ тийм тэгэл гой бүлтэлж байгаа мүжилж байгаа юм уу тэгэл гараал зоотоо зандаа зоотоо мэс таннаа зоотоо тэр бол бүр яг тэр чинь одоо ингээ яг хардын энэ юу цагаан морин жилийн уурсгал бомбсгал яг гараал тэ гарцсан марч яг ч цагдаа нарт анх удаа цаглан борохоо орж ирсэн байсан үе ихгүй тий нэг хүнийг л таа аа балбаж шүү дайсантлын хүнийг гүйж чал баста зэрэг зөл балбалцсан чинь манай найз үеч оо гэдэг юм таа Кэснэтэн хэлсэн нөгөө төгөө. Кинийгээ танихгүй. Нивэн цохом. Нивэн баламж хийсэн чинь найзсан дээ. Манай харин юу хэлчихсэн. Биш гэхдээ одоо ингэ сонсохоор ингэ хүмүүс ингэ сонсоод нөгөө итгэдэг үгтэй үнэн бохгүй. Амар байсан байхгүй бид нөгөө. Энэ одоо нөгөө одоо энэ Монис уртлын зам маам чинь тэр чигээрээ хаагдчих юмаа гэдэл. Бамбурш кафе одоо энэ бүөрхий хамруу мамрааны чи уртл тэр чигээрээ зам машин чинь зогсоох гэж цодон тийм болт гэсэн. Ээ базар байна тийм үү? Гэхдээ хоёр тийш байгаа нүгэлдэл. Ээ манай төмөр цаймагч нэг 5 дахь хороолын хантаа нийлээд авна. Энэ хүүхдийн зуугийнхан тэр тэврэнд очиж очиж тэврэнд очиж тэр явах хантаа нийлээд авна. За тэгээ 1 дахь хороолын хантаа нийлээд авна. За тэгээл нөгөө багтаар гинжэмэй гэдэр чи нэг тал болоод байгаа. Микрозэгрэл явчих. Микрозэгрэхэн чи. Алаан болно үст. Би угаач булаацдаг гэдэг яг гол зориг нь яг юу вэ? Одоо бодохоор ойлгоод өгш. Тэгтээ нэг гоё юм байна бас нэг гоё юм байна. Нэг аамир хүмүүс алаадахгүй. Тийм. Нөгөө тийхгүй шүү дээ. Тэгтэн айгу ухамсартай бас нөгөө ярьж байгаа цус гарвал болчихно гэдэг шиг үн тийм байхгүй нөгөө дээрэс нь хизээч хинт цод уусан хинч ношхохгүй тий тэр нь айгу тий тэрнээс хойш тэрнээс нэг тийм цагтаа сэргийлэх болж исэн тохиолдолд нэг ч байдаг шүү дээ байх байх цагтаа хилчих юм бол нөгөө юу болчих шүү дээ а тэр зодоо ихэлсэн нөхөр бол атма зөрөгтэй тий хардын баатар тий зодоо ихсэн хүн ч атма оо манай томч давтор бол оги гэдэг нэг залуус юм бас бурхам болсон тэр л ихэлж байгаа юм да өдөө оги тэрнээс ихэлж чадахгүй юм шиг чинь шээс хоочих гээд Яг их гэдэг чинь маш хэцүү гарч ирсэн шүү. Эхлээх хэцүү дээ. Эхлэх юм бол бүгд орж ирсэн гэдэг чинь. Чес хоч гэсэн нь яг нөгөө түрүүч усан байлдаан бас их болдог гэсэн. А тий. Баяр хооронд тий. Одоо тийм юм ерөөсөй байхгүй л. Усан байлдаан болсон чинь би нөгөө нэг баярныхнаас төөрчихгүй ганцаараа. Тэгээ хажуу тал ханаас. Манай хардгуур бол. Хардгуур бол чинь бас чанга штэ. Тэгээд хажуугийн байрны хоёр давхарлын функцлоо ороод нуугдсан байсан чинь яг нэг дайсны төлийн хоёр гар хүрэтрилээ. Тэгэл ярьж идэх байхгүй. За биш нэг гараал усаа шүршэн болохгүй л тэг зодтолд нь шүү дээ. Эцсийн баринд чи усан байлдаанаас зодоон руу орно шүү дээ. Усаа болохгүй л зодтолдоор цухтаал юм аа шидэл цухтаандаа гэсэн. Би гараагүй байхгүй. Яг гарах гэсэн нөгөө ярьчих чинь. Өчиг ус хаанаас авчих. Ус гарна мэн шээц шүү дээ гэж хэлдэг. Тэгэл би за гаралгүй мэн гэж. Юу яг шээц рүү орох юм байна гэдэг үнс бид. Тэгэл битүү шээц болно шүү дээ чи. Тийм л үү. Гэтэ гоё шүү. Гоё гоё. Гоё гоё. Weisenberg Live Live Түүхэн гэхэр гоё юм. Тэрс амраатай өнөөдөр яг тийм ирсэн чи. Одоо нөгөө үеийнхэн чи биднээс нөгөө доод үеийн нөгөө хүмүүс аяух орж байгаа шүү дээ. Манай төлөктөж. Тэдэрт чинь яг одоо яг ийм юм бол мэдэхгүй байна уу? Одоо чи ялчих зарим юм чанга сонсох гахаад байгаа юм шүү дээ. Тийм би аргагүй шүү дээ. Асууж зүрх хол юм чи хол очиж байгаа юм байна уу? Наа чи надаас 5 дүү. Оо тийм. Тийм тэгэхэр чи амраа чи надаас 4 байх уу? 3 байх. 3 байх уу? Тийм. 3 байх. Тэгэхээр 3 байх тийм. Тэгэхэр чи Би боги моги эпигээс бол олон төвштэй. Асетрэс бол.
Аа. Олон дүү штэ. Олон гэдэг хамаа нэг чаа бас нэг нэг мөр хоёр дээ. Би 4 5 дүү дээрс. Үгүй штэ. Энийг энийг ашиглаад ингэ. Яг айгуул нэг мөр л болоод. Үсрээ нөгөө төрөө. Боги чинь 6 сарын 15-нд төрсөн. Надаас ах. Тийм. Би 6 сараар очиж зоолгоно ах таарай. Тий, үсрээл нэг юм байна. Муухай өгшин штэ. Тэр танай гоё юм байна. Танайхтай хамгийн супер нөө юу юм ихтэй. Түүх дурсах. Оногоо ихтэй. Одоо энэгээр ярьж болохгүй л да. Олон нийтийн хэл мэдээлэл хэрэгсэлэр чинь бас ярьж болохгүй нь бас. Клабхаус дээр бүгд ингэ ярьж байгаа шүү дээ. Клабхаус чинь яг клабхаус. Баясаа бол тэр ярьдаг бол тэр супер юм байна шүү дээ. Навчиг та нарыг аддаг бол ямар хөлийн нөгөө яг уулцдаг навчиг хөлийг уулцдаг. Налиг навчиг хөлийг уулдаг бол ангийнхаа охины хөлийг зүгээр яах гэж уулсан гэдэг сонсноо. Нэг удаа зүгээр палач өмсөод айгүй эмгтэл өөрөө дүүфэлт өрөөд ирсэн чинь зүгээр хөөгөөд хөөгөөд чи одоо яагаар ийм өмсдгийг чигээд тэгээд хөлийн ухалцсан. Тэр нөгөө нь гүйж байгаа шатны ураг. Гүйж чад одоо тэгээд зүгээр тэр нөгөө нэг нэг явуулж байгаа байдал нь тэр ингэ нэ. Заста оркод байсан юм шүү. Эмгтэл өөний палач үзэхгүй. Нэг бол тэгдэггүй байсан. Тэд нэр гоо гэхдээ тийм дотны гинэ. Яг ангийнхаа эмгтэлчүүд дундаас навчи нөгөө яг бүх ирчүүдтэйг нийлдэг гинэ. Тэрийг яг үе юм шиг тэгээд тэрдээ үе юм шиг харьцдаг гэсэн байгаа юм байна. Илхий наадаг гэсэн. Навчаа нөгөө ингэдэг Адиалаар авирдаг юм дээ дотор барьлаа. За тий, тий. Адиал зангидчихад комментат оруулахгүй. Тэгээ адиалаар ингээ авирдаг байхгүй. Гүйл яа дэр чинь тэгтэй тэгж авирахгүй шүү дээ. Ингээ адиалынхаа үзөрөөс бариад ангуут нь татдаг байхгүй. Аа. Хадэр тэгсэн чинь навчаа ингээ үсрэх гэсэн чинь адиаланда хөрөхгүй юм байна л та. Энэ тийсийн одоо энэ тийсийн савгүй дэнсгийн дээр сургуулиа. Багтааргийн. Тэрийн ард нэг юу байдаг шүү дээ. Тэнд байхгүй. Тэгсэн чинь хөрөхгүй юм байна л та. Адиалда тэгэхгүй хөрөг болгоно топ юм бич жолом болоо тэр яваас нэг жоох юм аа жоох өндөрлөө тэр нэг юунда хүрээд тэр өөрт чинь газар орч тэрээс нэг өөрт чинь татчихсан чинь яг голд нь явж исэн чинь занглахын тайлгадаад юмш доош нь нисэхгүй юу адиалда гацаг юм жолом жолом шиг л юм явж байгаа шүү дээ нисэл тэгсэн чинь нэг машиныг гэрэл ингээд аа гэд өнгөрөхдөө гэрэлэнд нь нөгөө манер унаж тарахгүй юм тэр бол унасан чинь машинаас нь нэг ахгүй гэж гарчсан яасан байх юм те зүгээр өгш яа зүгээр ахнаа чулуу өрөөд өгдөө гэж хэлсэн агачаврах энэ бол нөгөө сонид түрүүний ажилтнаа авч байгаа шүү дээ гүр явдаг оногоны эцэг юм байна тий. Наа чи хэлж байгаа шүү дээ. Илтер тэгээ танилцахта навчиг эсрэгээр таавс уусан гэж. Хаяалтч гом байна. Айгу өнөр юм л ч гоо. Илтер нь амар сайн сагс суулдаа шүү. Тий. Юу бид нар ч юм тий. Америкт бид нөө явсан шүү дээ. Бид үлдгэж хийдэнд байсан. Байсан шүү дээ. Бид нар санд. Тэ санд үлд Лос Анжелес байсан шүү дээ. Бид нөгөө бүүнөр очтой. Тэгэд боби итэр найздаг уусаа боби итэр байж байгаа. Тэгэд эдний итэртэй бид та нар чинь нэр сагсан дуртай л үү? Оо юу вэ? За баярлалаа гоё асуулаа. Айгу гоё асуулаа. Мара хөл өмнөс орохгүй. Манай бас сагсан зэг дуртай байхгүй. Өөр айгу сайн тоглолт. Сайн тоглолт. Айгу сайн тоглолт. Бид нар хамт ингээд бид нар ингээд гадаар юусан ингээд Лос Анжелесээс сагс тоглоод байдаг ч. Тэгсэн чи юу яадаг байхгүй. Бид нар Америк анх удаа явсан чинь сагс үзэх нь бас мөрөөдөл нь юм байна гэдэг. Манай Америк найзууд сагс үзэхгүй юу? Стаплс театр театр гэн. Стадион дотор яг харахгүй хөлөө мөс өртөн ингэж ярина. Тэгээ тэрний нэг үүсгэлээ. Тэгээ бас ингээ 8 дугаар игнэ юм гэнэ шүү. Бас нэгэн урд. Тий урд. Тэгээ ингээ би үнэхээр уучлаарай. Би тэр сагс гэдэг спортыг бүр үнэхээр мэдэхгүй байхгүй. Би сонирхохгүй угаасаа. Тэгээд ингээ үзсэн чинь тэр Лейкерс, Юта Джаз гэдэг хоёр баг тоглож байна. Хэдэн онд вэ? 10 он юм аашаа. 10 үзээд үү? 10 оны гой гой. 10 оны 2010 оны үед юм уу? 10-аас өмнө байноу? Тэр авцаал байгаа. Ман тэр нэг 820 болол очижээс Америк. Тэгэл ингээ үзчих. Тэр чи надад ямар сонирхолгүй байгаа юм чи тэр чи. Яг үнэндээ сонирхолгүй юм бол сонирхолгүй байгаа юм чи. Нэг жоохон цагийн зөрөө тэр урд нэг хормонд байчлал парти марти гэж бас нэлен гүвцэн байсан маа. Жоохон хэсгээ нэг хүмүүн налаад идчихээс. Тэгээ ерэн зөөр мөлх маягтай байж гинэ гэсэн чи их нар маань хэлчихэ. Чи энэ хар л да энэ Коби Брайант байж штэ гэх. Ингээс чи бүгд хар. Бүгд үнд. Бүгд хацлах одоо. Хин н Коби Брайант. Тэний хүн чи бүр тэгж аймар бүр тэгсэн чи. Би бас тоглоом шоглоом болгоод Брайант хоёр намайг багшиг дарамжлаа. Бас хэрийг бас хардмаар итер байна. Тэгээ нөгөө entertainment зүйлүүд нь их гоё. Тэгээ камера шоу моо. Тэгээд нөгөө бүжгэлдэг нөгөө хөгжөөнд дэмждэг юм сагсгарынтай гараад ирдэг шне. Тэр гараад ирэх бас. Энэ ямар гоё юу гараад ирэв гээд. Тэр нь гоё. Тэгээд тэр ер нь бол нэг муухан ихтэйгээс бол хамаагүй сайн тоглоно шүү. Тэгээд тэр юу нэг яг хүний юм спортоос хол болсон. Тэгээд тэр юу нэг гоё. Тэр миний юу тэр нэг юм цаг нь төгөөд ирэхээр нэг юм дуурад шүү.
Дэрэрэ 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 гэдэг нэг тий. Тэгэл байж байгаа л тэр джаз амьд хамтлаг тоглолт юм л шүү дээ. А за. Тий, тэр нь джаз удирдахтай. Тэр дээр. Тэгээд бүгд Лексийнхаа, Лексийн талбай дээр болохоор Лексийнхаа нөгөө бодлогнуудыг өмссөн. Тэгэл нөгөө удирдахч нь ингэж харж байгаа. Тэгэл зэн гал тэнгуй шууд тэр нь амьд тэр нь надад лаг сонирхолтой. Шоу entertainment нөгөө яваа. Entertainment нөгөө тэр юу тэгээд тэр бүгд ийм юу муутай, PM-ийн ийм саасан юм. Би юу ойлгодо танаас үсэх нэг. Танад нөгөө заал байдгүй байхгүй сүүс заал авахгүй л бид нар заалны ямар хэрэгтэй өдөр шин тайзан дээр өнгөрч байгаа юм чинь заалны хэрэг өрөөсөө байх сахнуу тоглоё байхгүй тий хөлмөг тоглоё байхгүй тий манай ялалт яг л хөлмөг тоглох тий хөлмөг байгуулсан баг тэрнийх тиймээсээ хөлмөг тоглох дуртай манай амьдач хөлмөг тоглох ялч дуртай хөлмөг тоглосоо хөлмөг байгуулсан гэж сонссон уу энэ чинь үнэ ангийнхдаг юм болох юм удахгүй чамаг ороод эдийн би хэмээн бог юм бол наа үзүлэхгүй гоо би үннийг л ярина гэсэн шүү дээ би үннийг л ярина зөвхөн үннийг л ярина гэсэн шүү дээ бодсогт чамагс үнний чинь ярих байх чи өөрөө ярихгүй л байгаа тийм иргэн иргэн бог шөө ярьжсэн дээ иргэн богийн иргэн хинтэл яриад байна эрдэнэ үлэг гэж яриад байна нөгөө юу хүсэн манай жүч амрагийн гэр бүл чинь манай брогийн гэр бүл чинь дүүнер нь бол бүгд одоо сагсны мөр улаан донтой хобби нэг тэгвэл тэрий чинь нөгөө дүүнертэй авчир билет өгсөн чинь зодоох алдсан шүү дээ Танай ах чинь тэр тоглолтын дээр унтсан гэж хэлээд байгаа гэж хэлсэн. Бүр тийм тэр үед ойлгомж угаасаа маа MC нар ч бүгд ингээ сагсны донтой байгаа. За одоо маа баяраа их чинь байк ах нар ч бас улаан сагсны хоббинууд байгаа шүү дээ. Гэр бүл нь улаан сагсны хоббинууд ганцхан хүн соёс төгсөн. Тэгсэн чинь манай соёс буруу даа. 40 мянгатын сагсны шийдэн дээр ах нар бид нар баг баг ах нар аль өмгөө бодлоо ингэ шийддэг шүү дээ. Тэгэхээр хүн яг тийм болд юм байлээ. Тэгмэрж гиндик тийм санагдах үед тийм байлээ. Тэгээд би сагсны шийдэн нар чад аль өмгөө өчдөө гэсэн чинь нөгөө хиний мөхс мөхчрээ эмсигийн найз нь ах чинь сагсны төлөшин чинь дэр яваад шүү аваач гэж. Тийм ба та согтуу хүн юм уу? Би байж болохгүй хүн юм уу? Тийм согтуу хүн ээ ахаа аваач гэдэг үстэн тий. Тий. Өөс шнэ. Тийм үү? Байн ах нар тийм шүү дээ. Алин нэг шид чи да гэх тий. Тий бас олохгүй болго яач уу гэх тий. Заавал гэдэг. Би болон тэгсэн байхгүй. Тэгсэн чи болохгүй. Уг нь орж исэн юм да гэдэг нэг яг тэгдэг шүү дээ. Чирэг жаа өгш бол батараа тэгнэ. Алин да. Батара. Чил тэх. Миний нөгөө сагсан бөмбөгийн бахан тэнгэр намайг нэг удаа гээдсэн байхгүй. Тэрнээс хойш би зөвхөн саксыг жоохон яз. Нөгөө нэг сургууль дээр саксны тэмцээн болоо. Тэгээд би ямарч хувь тохиолоор энэ төр багт нь орсон. Тэгээд сакс тоглож ийсэн чинь. Тэ айгуу муу баг хүч. Айгуу муу. Фитнес явдаг хэдэл орсон. Тэгээд л. Нөгөө 10 жил байхгүй. Тэгээд нөгөө саксны бөмбөг хүрээд ирэхээр нь. Ингээ цагаан байсан. Тэгсэн чинь цогсон бөмбөг нь гол орсон байхгүй. Заавал тэр. Заавал. Тэгсэн чинь тэр их голд тооцоог байхгүй. Яагаад? Орсон юм чи. Орсон юм чи. Тэр мэдхгүй. Тэр ямар муухай авилгад авчихсан. Чүрж үсэн. Тэр тооцоог байхгүй. Тэгээдсэн гэж тооцоог юм. Тэгээ ингээд зогцсон чинь дүү. Эсрэл зогцохгүй юм. Багш нартай тоглож байгаа чинь багш нар чинь мэдээж өндөр мөндөр бинт барин. А чи ингээд зогцсон гэдэг юм. Тэгээ ингээд зогцсон чинь гол орчихгүй. Тэр чинь баг тэр голоос нь шүү. Голын шугамн дээрээс шүү. Тэгээ сохор азар тэр чи яваад би юу н оролё гэж бодсон л доо. Чи баг бөмбөгнөөс өөрөө цогцсон, цогтож орчихсон байгаа. Гэс ингэдэв. Тэгээ тэр нэг сагсан дөрөг алцсах. Тэгээ тэр чи одоо хэдгүүр ингэ юм бэ тэгээд. Тэр 8 9 дэхгүүр ингэ л байсан. Эдийнх бол эдийнх бүтэхгүй юм байна уу? Энд юу юм бэ? Заахаа навчи бол батар орно манай тэр. Тэгэхэр би яг таа яддаг. Чи ингэ тэнийг болгоно юм. Навчиас гэн аа тэр юм сөнг юм гээд тэх баг. Яалт юм. Танаанг бол илүү манай багш юм байна уу? Манай багш. Нэг тайзны ярины шалгалт аваад энэ дараа нь багш нар ингээд уралдаад нөгөө хүүхдүүдийн агсны төвчний тухай хурал хийдэг юм байна л тэгсэн чинь хурал хийчихэд орж ирсэн ээ манай багш тэгж авсан. За ингээд ангиараа их сайжирсан байна гэж юм багш нарыг та нарыг үгэллээ үнэллээ адг юм уу амраа хүртлэх сайжирсан байна гэж хэлсэн. Радгийн адгийн дөрцөн. Йоо. Гэтэ дээр ингээд баха гоё. Яг тэр нөгөө урлагийн ангийнхан яг хамтдаа 10 хэдүүлээ. Бүгдээр ингээд гоё нэг айгу нэг ингээд левелд хай левелд гоё те бүгдээр ингээд шилдэж үжигчд болцсон. Тийм. Гэхдээ зүгээр би бол энэ яг энэ саний жишээн дээр бол нөгөө ангитай хамгийн муу байлаа гэдэг амьдрал дээр хамгийн муу байхгүй гэдэг нь баталгаа л одоо ингээд жүжигч амраа явчихлаа. Адгийн муу амраа гэж хэлэн чи багшийн бүр ад болцсон. Тийм. Толгойн өвчин ба штэ. Тэгэхлээр одоо амьдрал дээр гараа Холливуд гээд явж ингээд чинь бол бахархал нь болцсон. Баярлаа. Тэгэхтэй байна. Тэгэ гоё. Тэгээ манай үед чинь багштай өршлүүлээд явчихсан. Манай үед чинь бас айгүй гоё. За бид нар яг кино дарамтай ингээ байсан ингээ нэг үе. Нөгөө дуулаач ингээд сарнт я хэрлэн талантай ай алтан цэц. Тэгээ номын дасны 2 хайна дээгээ спайк номо. Бүгд нэг үе шүү дээ бас. Бас гоё гооч. Нэг үе суул. Тэр нэг тэр үе айгүй гоё.
Одоо тэг бас энийг юм бодогдоод өгтэй. Одоо яг ингээд тэр нь соёст байх уу? Соёст төгссөн байх уу? Соёст. Яг соёсоос төгсөөл тэр нэг хэсэгт ингээд Монголын одоо энэ рок попын тэр нэг ингээд трио, мрио одоо ингээд сайлах. Free Zone, Lumino гэл тэ камертон гэл айгүй олон амтлагттай. Гой boy band ихтэй. Тэ. Тийм гой үе байсан те нэг. Ирээд болч уус нөгөө юу л та. Энэ нөгөө ийм нөгөө бид нөгөө үнхээр шинээр эхэлж байгаа. Хүмүүс нөгөө хоцорсон байж байгаа. 90 онд арчил гараад шууд нөгөө тэр баруун нэр нөгөө соёл дуу хөгжим зүгээр одоо пэр гэл орчихсон. Биттэг бүгдэн евро данс орж ирэл. Тэ одоо Америкос одоо Майкл Джексон алж Дэнжерс том галжлаа штэ. Джексон Джордж ихтэй алсан штэ. Бүгд дуучих Джексон дүр ал. Джексон бүтэн гэдэг нөгөө яг дэлхийн бүх хүмүүс тэгээд айгүй хурдан амар хурд хурдан ш гэж үзсэн. Тэ. Нэгэн сүндөө нөгөө 30-40 жил байхгүй байсан юмэг мангар урд нөгч авсан байхгүй. Тийм болохоор нөгөө тэр шинэ амлахууд нь одоо тэр үед нөгөө дэлхийд бой бандууд алж ялаа шүү дээ. Одоо 90-аад онд New Kids on the Block тий. Tech Tide ч юм тэрнээс эхлээд. А Backstreet Boys эс гэдэг чинь бүс үлрэгэн шүү дээ. Тэнгүүд тэр чинь дүүрэг бол манай монголчууд нөгөө бой банд амлахууд гарч ирэл тий. Яруус нэг Bieber. Тэг хамгийн одоо төгс нь одоо тэгээд компьютер номтас тоо ирэхэд одоо тэр үеийн амлахууд одоо хүртэл ингээл тэг ерөнхийдөө дуу гэж хүмүүс сонсоод байж шүү дээ. Тэг а яг адилхан. А гэхдээ тэрнээс гадна их зөндөө бой бандууд л шүү дээ. Салих Free Zone. Тий. Айгүй их одоо ингэ дуунуудын сонсохоор энэ guys mice айгүй хийт гайхал болтой. Айгүй болно тий. А тэгвэл хип хоп ингэ ороод ирлээ. 97 оноос гээд Монголд ингэ тэнгууд яг нэг анхдагчд үр пир бараг гэж айгүй урд хүлээж аваад. Нөгөө орц улгын амтлаг болно шүү дээ гүндээ. Тэр чинь хөгжүүлж шүү дээ гэж тий. Хойгоо тэр дундаас тэр үеийн хамгийн гоё байхгүй. Топ худ нь очирсан юм чинь. Одоо болохоор нөгөө бүхэн байгаа байхгүй. Тэр үед чинь бүхэн шин. Одоо бол нөгөө бүхэн зүгээр ингэ чи одоо энэ гар утсаар тий. Гар утсаар шууд юу хийж болох вэ? Дуу чинь тий, тий, гар утсаар байх чамд баг чи өөрөө хоолоо нэг аппликейшн суулгаад тэрэндээ өөрөө хоолоо бичүүлээ баг тий. Тэгээ чи өөрөө нутсараа клип хийж байгаа юм зү, тий. Тэгээ бүх юм тийм болцсон аа. Тэгэхээр нөгөө өөрөлтөө. Тий, а тэгээ нөгөө гэхдээ би нэг юм л дэг. А урлаг ийг гэж байгаа юм бол заавал арай өөр үүд шүү гэдэг л би нөгөө бид нар хэлдэг штеп. Арай өөр шүү тий. Тий, чанаж та. Тий, манайхан болохоор нөгөө шууд дуулна гэдэг нэг мөсөн шууд урлаг хэлж ингэж ойлгодвол аа яг урлагийг бүтээх гэдэг бүтээл гэдэг бол арай өөр төв шиг гэж байна. Сая тэр нөгөө үлцэд төгсөн гоон одоо үлцэд төгсөн тэр нэг ном дээр бас хүн өөрөө нөгөө их сайн хүн байж ич. Хүн чанар нь сайн байж ич сайн уран бүтээл төрдөг юм а гэж тийм нэг утгатай юу байгаа байхгүй. Түгэнэлт гэх юм уу. Марко Болод ингээл явж байгаа нэг жүжигч ингээс суугаад тэгэл ингээл ярахаар яг жүжигч хүн гэж хин юм бэ гэл жүжигч ингээл ярьж байгаа байхгүй. Янз бүрийн левелийн жүжигч таамаж. Тэгэнгүүт жүжигч хүн бол эхлээд хүн байх хэрэгтэй гэж байгаа байхгүй. Тэгээ жүжигч хүн гэдэг урлагийн хүн эхлээд хүн байх хэрэгтэй байхгүй хүн. Хүн чанар дээр энэ зэглэлтэй, сэтгэл хөдлөлтэй юутай байдیں۔ Тэ. Тэгэхээр манай яг одоо ингээл яаж хаа бид нар урлагаа хэтрхийг мөнгө гэж харсан, нэрд гарах хэрэгсэл гэж харсан зөүлүүд нь их төрүүлж ингэж алхаж байгаа юм. Бид нар яг нөгөө улс үндэстний чинь нөгөө соёлын одоо энэ тархлаа гэдэг чинь бидний урлаг, спорт хоёр бид нар чинь байгаад байгаа байхгүй. Соёл. Соёлын тархлаа чинь. Тэ. Би энэ асуултаа ер нь жүжигчин болгоноос одоо жүжигчин үүр нь аль юм бусдаас илүү сэтгэл хөдлөлөө хүлээж авдггүй. Яг л ингэж асуудаг гэхээр яг сая хэлээд чинь хүн байх гэхдээ тэгэхээр хүн байж ич хайрладаг, гомддаг, дурладаг одоо юу гэдэг нь те ууралдаг энэ эмоц чинь ингээд байж ич тэрийгээ тайзан дээр камерын өмнө гаргах гэдэг шүү дээ. Миний сэтгэл хөдлөл чийч л хүний сэтгэл хөдлөн шүү дээ. Тэ. Би үнэн ойлж ич. Би яг үнэн дурлж ич тэр хүүхэнд тэр зэрэгт дурлаа шүү дээ. Би дурлж ич. Би тайзан дээр хэнийг ч алахгүй. Хинээс салахгүй. Тэгээ хинч үннээс үхэхгүй. А тэгтээ үхэж байгааг би л үнэншгүй бол хинч үнэншгүй шүү дээ. Тэгэхээр энийг илүү ихээр тэгэж авахын зөв. Миний одоо урлагийн хүмүүсийг сэтгэлийн өндөр хөдөлтөй мөдөлтөй л гэж чинь ухаанаараа тоглож үзэж байна. Тэгтээ мэрэгжлийн маань онцлог энэ өндөр сэтгэл хөдөлтөй байх нь надад одоо эрдэмтэд байлгадаг гэж гэдэг юм уу те. Байнгын бэлтгэлтэй байлгадаг гэж юм. Ялангуяа киноныхныг бол театрын бол ингээл сар болгон шинж үүжих тавьж байгаа ч гэдэг юм одоо ингээд байнгын эрдэмтэд байж шүү дээ. Бидний хувьд бол тийм ч бид нар ч өөр тасгалаар энэ өөр сэтгэл хөдлөлийг хөдлөгч ийм тэр яаж хүлээж авах вэ те? Тэгэл ингээл яг сэтгэл хөдлөж ийм гэдэг ашгараад байвал бас ихтэй нэг те. Хүн яг амьдрал дээр яаж сэтгэл хөдлөлтэй. Өнөөдөр бид нар ингээл зарим хүнийг сонсоход хинч хэрэггүй юм шиг юм ярьж байгаа юм бэ? Маш их сэтгэл хөдлөж хөөрж энд ингээл инээгээлтэй яг үнэн голоосоо. Үнэн голоосоо шүү дээ. Энд чинь янз бүрийн хэрэгэлж шүү дээ. Янз бүрийн илэрхийлэлт чинь бид гураас ингээл харахад. Тэрийг л яг амьдрал дээр тоглох хэрэгтэй юм байна л да. Опиомоор нь харж тоглох хэрэгтэй юм байна л да. Тухайн яг одоо моментэнд нь биш. Зарим жүжигчтэй ингээд харж байхад одоо хүмүүс яг тухайн үедээ үнэн жүжиглэх гээд дүлээд идэх байхгүй юу? Тэ ойлгох хэрэгтэй ч гэж боддөг юм. Тэгэхэд бүр опиомоор нь манай аав нар чишэлэл ингээд амьдрал дээр харагдаж шв.
аливаа юм дээр сэтгэл хөдлөлд хаач юм. Одоо тэгэл дууны шүлгэн дотор ингэртэй мэгссэн аа маань тэр бид нар тэрийг мэдэрдэг шүү дээ. Мэдэрсэн учраас тийм шүлэг бичиж байгаа шүү дээ. Тэ тэ. Тэгээ тэр обьёмоор нь харж байгаа тэр хүний сэтгэл хөдлөл тийм ба шүү. Бид нар амьдрал тэрийг л тоолох хэрэгтэй шүү дээ. Кинон дээр бол тийм ч бодлоо зөвхөн чарлаад байж байна. Тэ. Өнөөдөр бас айгу баяртай байна. Одоо урдгийн ус нөгөө бас нэг ахын үрж бас арт хүмүүс айгу зүг ойлголт өгч байгаа. Би ингээд их сүулдэ бүр дугуур гэдэг. Би ч өөрөө хил мэдээллийн салбарт сэтгүүл зүйд 16 жил болж байгаа юм байна. Сэтгүүл зүй юм биш тийм. Бүхэл бүтэн телевизийн продюсер, ерөнхий продюсер үгээр явж байгаа байхгүй юу? Тийм. Гэтэл арт хүмүүс, арт хүмүүс, спорт, спорт гэж солиороо яваад байгаа юм. Гэхдээ л гэхдээ л арт хүмүүс. За, маа нэвтрүүлгийн влогийг хүрэлцэж, хүндэтгэж хүрэлцэж ирсэн танд баярлалаа. Тэгэд гэр бүлээрээ IT лабораторид очиж эрүүл мэндийн шинжилгээнд хамаард гэр бүлээрээ эрүүл мэндийнх нэг жилийн юм. Бид нар чиг олоолаа шүү дээ. Долоолаа шүү дээ. Зүгээр зүгээр зүгээр. Долоолаа юу хажуу талын хахад 3 хүн. Танах ч угаасаа өнөр үтхэн олоолаа олон үлдлээ. За тэгээд нөгөө Weisenberg бүгдээр хахад дуусах. Илчүүлийн гой сайхан. Тийм. Одоо бид нар спонсорын ажиллаа дуусах гэсэн юм. Яраандаа болоод. Тэр бас ийм спонсорд байхгүй бол бид нар нэвтрүүлэг хүр Кеночсон. Спонсор ер нь тийш тийм шүү дээ. Дуус адилхан байхгүй юу? Яг үнэн. Спонсор байхгүй бас ингээд ийм блог, ийм сонирхолтой тийм ийм ачаал тайлсан ийм юу гаргаж өгч байгаа чинь тийм Монголианс тэгээд Weisenberg тэгээд Weisenberg та баярлалаа. Дээрээс нөгөө манай өнөөдрийн бас нөгөө дугаар дээр манай IT lab. IT lab байгаа. Чин Unitel Unitel бас манай дугаар ивент гэж орж байгаа. Оо за баярлалаа. Тэгээд Unitel-ийн урдсан төлбөр төвчснөр үнэгүй дараа төлбөрт болж байгаа. Маш шууд дугаараа хадгалаад нөгөө шууд дараа төлбөрт очиж байгаа хөөх. За. Тэгээд ганц хүмүүс ойлгохгүй байгаа хэрэгтэй. Тийм ойлголно. Тийм. Simple байгаа. Манай simple бол нөгөө одоо нөгөө маш олон аппликейшнудаас хамгийн нөгөө simple хамгийн энгийн а дээрээс нь шууд гарвснаас шууд мөнгө авчиж болоод зээлдэг тийм байна. Тийм байна. Хойно ингээд тамалцсан байна. Тийм байна. Асуу. За тэгэхээр simple-тэй баярлалаа. За баярлалаа. Тэгээд угаасаа би бас хэлэхэд байгаа. Яа гэх юм бол баа жүжигч амар ах чинь одоо гэр бүлэрээ тийм ээлдэг nice guy тахгүй юм. Одоо маа 2 дүү байна тийм. Тэгээд маа ах ихч 2 байна. Тэгээд үнэхээр тийм нэг ургалж одоо миний хувьд амьдралаа удаа хамгийн эрэг хүн бол маа байх ах байхгүй. Тийм л хүн. Тийм гоё гэр бүл. Тэгээд тийм гоё гэр бүл. Тэгээд одоо жишээ нь Hollywood гэдэг чинь бол маа баажа Hollywood гарсан бол наач муу галзуурж байгаа айгүй. Юу ингэж ингэ. Тэгэхээр ингийн байх тусмаа гоё. Hollywood ч гэдэг нэр авах гэхдээ юм ч Hollywood. Тэгээд гоё гэр бүл. Гэтэ нэг юм таалагдсан гоо. Чи амраг ахаа гэчихэд намайг чи гэдэг шүү. Чи оо битгтээ битэр чи би нэг ахаа гэж агуулдаг. Тэгээ би өнөөдөр яалчгүй за надаас 8 насаар ахгүй юм байна. За ахаа гэхгүй болохгүй байна. Тэрнээс битэр хэзээж би нэг ахаа дүү. За өнөөдөр сошиг ахаа гэж өгчөөр мэдээ дандаа за. Очсон аа. Чамааг бас ахаа гэж байгаа тавир үү тий. Ваа. Ядчихгүй байх. Нөгөө нөгөө манай хацаа MC. Тэ нэг юм саксны юу хийгээд байна. Ингээд тоглоо. Нэг эсрэг нэг оо. Нэг эсрэг нэг. Тэгээ тэр хожигдсан нөгөө хожигныгоо насаараа либро ахаа гэж дуудана гэдэг тийм боцотой юм ба шүү. А за тэгдэг гэж штэ. Тэгээд тэр нь ажигдсан хэдэн дөрөв өгөөд насаараа тэгээд тэгж дууддаг гэнэ. Тэр бас муу хэцүү юм яа те. Энэ чи өөрөө сайн тоглолт юм лээ. Тийм үү. Үнэхээр сайн тоглолт. Та хоёр орж нэг дарж өгөөч. Өө өсөлтөө гарахгүй. Өсөлтөө гарахгүй. Тэгэж дээрэс нь. Энэ чи үнэхээр сайн тоглолт. Чи бид нар ч одоо хиттэй байлаа те. Бид нар ч бас арай л дөрөв. Би нэг орж халалцсан юм гэж бодоод. А? Батлаа. Чи нөгөө бүмэг хүүхд нь ингээд цогоод байхгүй. Маа баясаач юм бол байдгаа тавьад бараг болоо штэ. Тийм. Энэ чи сайн юм. За. За. Өглөөгийн хөрөд өндөрлж дээ хүрлцээсэн зочиндоо баярлалаа. Цаашдын уран бүтээл өндөр амжилт үзээ. Удахгүй бас гарах кинонд нь бас амжилт үзээ. Баярлалаа. Тэгээ олон олон хамгийн гол нь киногаараа утга илэрхийлж явах хэрэгтэй, өгүүлж явах хэрэгтэй гэдэг тэр олон киног цаашдаа уран бүтээлчлэрээ бид нэрт төлөвлөөрэй гэж үзсэн. Ямар ч гэсэн хоёр гоё кино бол үзэх юм ба шүү дээ. Тийм ээ. Та хоёр та ч гэсэн баярлалаа. Ийм гоё эрэг ингийн. Тийм ингийн. Тэгээд өнөөдөр би нэг нөлөө бүхий миний авсан амьдралтай бас их таган дөрөөч явтаа нэг ихчтэй би ийм шоунд орох чагс чи тэнд шоунд орсон хүн тэр баг юм үздэг юм баг. Тэгсэн чи арай тэр шоунд орсон хүн өөрөө ямарч эгог болчтой хинээс нь болд юм бол тэр хоёр хүний эгог маш сайн дардаг залуучууд гэж хэлж ирсэн шүү. Хараашаали. Тэгээд доор манах нь subscribe дараа. Амгод манай сургийн subscribe даруул гоё штэ тий. Бид бас бид хоёр хуйгаат байгаа нэлээд бас нөгөө нэг silver button авчмаар штэ мөнгө тий. Тэгээд мөнгөнд очихлуураа нөгөө авчмаар штэ бас тий. За баярлаа. За баярлаа. Баяртай. Bye.